Монгол хэмээх тусгаар тогтносон улсын суудсан бид мөн. Мөн үний юм бол Монголоог их үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах гэтэр нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орнодоо боос ой шатахгүй байна гэж тий. Эх орноосоо бид нар хизээч авахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай зов амьдарч байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байгаль амьдрал сэтгэл хангалуун баян хүн гэж байна. Эх орон ч үйлс. Өнөө цагт хөндлөн утга. Тэгвэл үүнийг ирээдүйн цагт тэгш утга болгох нь энэ нэвтрүүлгийн туйлын зорилго. Үндэстэн бүхэн сар шиндээ сайхан шинэсгэж байна уу? Хөндлөн утга нэвтрүүлгийн баг хамт олон хөдөө орон нутгаас үндэстэн бүхэнд нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн боллоо. Тодруулж хэлэх юм бол Өвөрхангай аймгийн Баянгол сумын онгийн цагаан овоон дээрээс онг голын хөвөн дээрээс хурж байна. Ингээд энэ удаагийн зочин маань бол энэ нутгийн харьяат Монгол Улсын гавья жүжигчин үзэгч төмөндөө ард төмөндөө Мянха Баатар нэрээр мөнхөрсөн жүжигчин төмөр тогтох готой уулзаж байна. Ингээд бидний урилга хүлээж авч Урайлахнаар ухтан авж байгаа таньд их баярлалаа. Талархж байна. За баярлалаа. Тэр хоол газраас бас намайг зориод хүрээд ирсэн та бүхэндээ бас баярлалаа. Өчигдөр гарна гэж үзээс өнөө өглөө энд хүрж ирээд би төхөн бас энэ юм ажиллаа хийх гээд байж байгаадаа бас талархж байна. Минийхөө ашгүй. Амьд гарлаа. Би чамд хэлдэг байсан шүү дээ. Хаант миний хүүгийн амьд орлоо шүү дээ. Аавта. Юун бидний өмнө өрчүүхэн гөлөг мэт мөлхөв хэрэггүй байсан. Би танд эднус хаад бид боод гэж хэлдэг бидээ гэж болохгүй. Муу амьд ухаар сайн өх гэдгийм хэрэггүй. Авта байц хэрэггүй. Болохгүй сайн өх гэдгийм. Алив аваа. Тантаа уулзгаар тохирчоод бид нар нэлээ эртнэс төлөвлөсөн байсан. Тэгээс ийшээ зорж ирэх гэж бодож исэн. Тэгээд харин та асар богн хугацаанд бидэрт хүрээд ирэх юм болцоог олгосонд их төлийн их баярлж бид нар дахиад ирлээ. Яг энэ мэдээлэлээ ингээд тантаа уулзгаар тохирчоод мэдээлэл судлаа байж байгаа. Та чинь Төвөрх сумын уугал Баянгол сумын одоо энд амьдарч ажиллаж байгаа хүн байна. Яаж яваад энэ сумын хариат болчих вэ? Төвөрх сумдаа төрсөн юм шүү дээ, тэ? Тэ. Би ч нөгөн хуучны Үзүв ангийн хөшөө гэж манай Төвөрх сумыг ярьдیں۔ Үзүв ангийн хөшөөний одоо Төвөрх сумын сайн төргийн баргаад гэдэг газар төрж өссөн хүн л дээ. Тэгээ энэ орон нутгатайгаа холбоотох тань зэрэг нэ малын эмчийнхээ мэрэгжлэр ана дээр үехнээ томлолт гэдэг шиг тэр томлолтоор энэ орон нутгатаа ирж одоо чинь 94 онд ирсэн гэдэг чинь хичнээн жил болж өгдөө 1994 онд ирээд одоо ер нь 30 жил чухлах гэж байгаа юм уу? Одоо 2024 он гарвал тийм ээ. Тийм бол тогч шүү дээ. 28 жил. Тий, энэ хугацаанд ч одоо тэгээ 28 жил энэ Баянгол сумтайгаа одоо энэ 10 хөшүүл да. Энэ хөшүүл. Энэ 10 хөшүүний нонгийн цагаа уваандар ирдсэн. Ингээ та бүхэнтэйгээ уулзаж уулзраад ярилцж байна да. Танаа нутгаар ингээ орж ирээд тагаад яг ингээд овоон дээр гараад ингээ цаа хойшоо ингээ хараад онг голыг хараад нэг сэтгэл тэнийн гэж байдаг бол үнэхээр тэнийд юм байна гэдгийг мэдлгүй утсан юм байна яг үнэндээ хэлэхэд тий. Үнэхээр гоё л даа нутаг бол ярих юм байхгүй. Одоо онгийн гол өрөөс манай сумын хажуугаар зуны цаг бол ямар гоё харагдана гэж бодно. Одоо энэ сумын хажуугаар ердөө нэг 2-300 метрийн саанд байгаа шүү дээ. Одоо ингээд очих танд зэрэг мөсөн дээр хөөхтүүд уулгаал байж байгаа. Байгаль сайхантай, тогтц сайхантай. Юу нэлээ Баянгол гэдэг нэртэй байл үү тийм ээ. Нэр нь өрөл цаанаасаа тийм байгаа үү. Тэгэхээр л их сайхан нутаг байгаа аахгүй юу. Та чи их онцгой мэдрэлтэй хүн юм байна лээ. Малын эмч. Малын эмч бол хуучин цагт бол эрх мэдэл, нөлөө,
хариуцлага үүрэг бол асар өндөр байла. А 90 он гарснаас хойш бол энэ мэрэгчлийн маань ач холбогдол нөгөө нэг нөхцөл байдлаас шалтгаалаад буурчсан. Тэгвэл эргээс иргэсэнд би бас их баяртай байна. Ягаад гэвэл манай аав өөрөө бас малын эмч хүн байсан учраас. Тэгээд таны ихнэр та малын эмчтэй хамгийн гол нь энэ үйл хэрэг одоо хүртэл үргэлжлээд тэг улам их хөгжиж баяжаад байгааг би дөнгөж сайд дуулаад их туйл их баярлалаа. Тийм ээ, ер нь малын эмч хүнийг бол за хүний эмч бол хүнээ л эмчилдэг гэж байгаа. Малын эмч бол хүндрэлтний эмч гэж ингэж ярьдаг л да. Тийм учраас гадаад дотоо гадаадын хүмүүс бол малын эмчийг нэлээ хүндтэй одоо хүлээж авдаг мундаг мэрэгжил юм билээ. Тэгэхээр би тэр мэрэгжлийн нэгийг эзэмж явсан. А манайхан болох зэрэг 3 үеэрээ малын эмч байж гээ. Одоо Дэнсуу тэр эхнэр би тэр хоёулаа малын эмч байна. Манай өөр хүүхэд одоо Болормаа одоо малын эмч байна. Тэдний хүүхэд одоо энэ жил төгсөх гэж ингээ 3 үеэрээ малын эмчийн ажлыг хийгээд ингээд явж байгаа тийм болсон шүү дээ. Тэгэхээр юм тохол. Тийм шүү дээ. Тэгэхээр малын эмчийн ажлыг би одоо хүн төрлөختөө төлөө үйлчилж байгаа гэж боддог байхгүй юу? Тийм учраас энэ мэрэгжилдээ их дуртай, энэндээ хайртай. Тэгээ орон нутгтаа их амтай, гэр амтай, орон нутаг амтай учраас энэ Баянгол суманд одоо ингээд ажиллаж амтарч байна да. Манай нутаг сайхан шүү. Сайхан нутаг байна. Тэгээ ингээд дөнгөж сайн ингээд тантай ингээд уулзч би их сүрдлээ л дээ. Таа чи их сүрлэг том юм байна. Тэгээ би сүр томыг мэдчихсэн гэхдээ бүр их том байна. Тэ залуудаа бүр том байсан байж таараа тэ. Манай нутаг орон чих өгдөл сайтай шүү дээ. Ер нь дээр үс их томчууд их өндөр өндөр усууд их гарч ирсэн. Өөрөнгө аймагч юм. Их өндөр биерхүү. Ийм улсуудаас одоо мангар санжаа гээд улсын зан санжаа гоос эхлэн ингээл сайхан удамтай улсууд их байна л да. Манай өрөнгө аймагч нь алдартангууд их олонтай, бөхчүүд их сайтай, хур цайтай, арванх ингээд хурд их сайтай, спорт, урлагийн талын хүмүүс үл их мундаг одоо Янцнор гоос эхлэв тийм ээ. Ийм сайхан хүмүүстэй одоо цуг амьдрч, энэ сайхан хүмүүсийн цуг нутаг төрж өссөн байна гэдэг чинь маш их гайхамшиг л да. Тэгээ би чинь одоо залуудаа метр 87 см байлуу да. Одоо тэгээ нас ихэд ирээд нэг 2-3 цаг бууцсан байна лээ. Нэг 85 тай болцсон байна лээ. Тэгээ наа доош суудаг баах, бөгт хийдэг баах. Одоо насны ихээр одоо тэмэрхүүл болдсон шүү лээ. Оо, хатамт та саадаж морил. Хэрийн хүн хэйгүү гэдэг та бүхэн идээ зогол. Энд чи арай чулуу биш үз? Яада гэж хатам том байна. Тэр харав уу? Үзэс төмний сэтгэл тоногссон гол дөрүүдийн нэг тань бол Минха Баатар. Минха Баатарын сонгосон миний зүгээр сонирхч хүний хувьд боддог зүйл бол тэр гадаад хөгжлөлт мэдээж нөлөөлсөн байж таар. Тэр Монгол царай, тэр сайхан таман цагаан шүүд, тэр нэг сайхан мишээлсэн гоё инээд, тэгээд нэг сайхан тэр юмд бүх талаараа мэдээж доторхон давхар нөлөөлсөн. Тэр юу? Тэр Янха Баатар гэдэг яаж гаргасан бэ гэдэг. Та ер нь яаж хичээж гаргасан бэ? Таны дотоод хүчин чармаалт юу чиглэгдэжсэн? Баярласа хүн чинь хөөхд байх нэг мөрөөдөл байдсан шүү дээ. Миний мөрөөдөл болох цан зэрэг би энэ урлагийн хүн болох юмсан, сайхан жүжигчин болох юмсан, дуучин болох юмсан гэж мөрөөдөж хүсдэг байсан хөөхд байхдаа. Одоо нэг одоо төмөр цагаан орондоор зогсчаал нэг өчг мөшгөд дээр үжингэр чинь тийм байлээ шүү дээ. Тэн дээр чинь надад хөшгөөний дуулаа, лавжтэн дуулж үзүүлээд тийм л хөөхд байсан. Тэгэд би ерөөсөө ямар ч мэрэгжлийн хүн биш. Мэрэгжлийн урлагийн сургууль би ерөөсөө ямар ч юм төгсөөгүй. Тэгээд бүх ардны урлагийн их наадам гэж болдیں۔ 86 онд Улаанбаатар хотод уусан. Одоо бол зэрэг UNESCO, SONGS, ямар ингэ нэг олон нийтэд ийм одоо телевизээр ингээ гардаг сайхан болцсон юм бэ. Тэр үе чинь бүх ардны урлагийн их наадам гэж 21 аймгаас ингээ бүгдийг шалгаруулдаг ийм их том наадам болохгүй юу. Тэр наадамдэр Өвөрхангай аймгаас би дүүтэйгээ хоёулаа дуулаад оролцож ирсэн. Тэгээд тэн дээрээс л очиод ана Улаанбаатар хотод чинь нөгөө эстчэн үү штэ одоо наадмын талбай штэ тэр нь чинь цаахан ингээд жагсаж явдаг байсан байхгүй аймаг аймагаар ингээд жагсааж явдаг тийм штэ ингээд тийм ингээд самбар барьцсан тугаан барьцсан аймаг аймагаар хувцаан жигдэрсэн тэгэж алхдаг байсан тэгээд алхаад явжсэн чинь яг тэр алхаал яваа нэгэл аймаг аймагаар зарлаад ингээд цаахан дуу ингээд тэрний дотор ингээд явж байгаа л дууссан чинь нэг монгол сайн амартай нэг борхон хөрж ирэл оо хүмүүс нуулзаат хэлгэж юм чи чи хаанаас ирсэн оо би чи Баянгол Өвөрхангай Баянгол юу төгөө
би тэгээ сантад байсан. Би сант сумаас ирсэн л гэдээ ярьлаа. Оо тийм үү чи кино тоглох дуртай юу л вэ? Одоо тэгээ юу ярьж байгаа юм л да гэж ингэ бодчих. Дуртай шүү дээ. Одоо миний мөрөөдөл тэр байна. Одоо хүүхдтэй хаал уралдаж хон болгоц нэгэд боддгийг гэсэн. За чи энэ хаягийн агч гэдэг. Тэгээ өвөрхангай аймгийн сант сумгаал хаягийн агч гэдэг. Тэгээл тэрнээс хойш байгаад яжсэн чил тэр үеийн социализм үе байсан учраас хүн болгоныг бас томилд ажиллаулдаг байсан. Би тэр Өвөрхангай аймгийн сан цугт уурын цухны механик гэдэг ажил хийж байсан бас. Би чинь мэрэгд өөр юм хийж байсан бөгөөд малын юм өртлөө. Тэгэхэд манай их нар малын юм хийж байсан. Тэгээд сан цугт би уурын цухны механик хийж байгаад нөө урлаг үзэгт орохгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө шууд л аймгаас соёлын гэлтсийн дарганд тушаал гараад Өвөрхангай аймгийн театр 85 онд байгуулагдсан театр жүжигчд хэрэгтэй байсан байлгүй дээ. Дуушнаар амна гэж тэгэл авчдээ. Тэгэл тэнд би байж байгаад нэг жилдэг дуу чуурдаал хөдөө баригаад явж байгаа хөдөө гадаагаар явж байгаа гал ингээд явж байсан чил мантгай цэцэн хатан кино хийж байгаа юм лээ. Энийний провыг авч байгаа гинэ. Одоо баруун цав аймагт явж байгаа ингээд гэдэхгүй. За маргааш манай аймагт ирэх юм байж үгэл театрын дарга тэгдэг. За танаа манай аймагт одоо маргааш ирэх юм байж баян онгод ирдсэн байна гин. Манай театрын жүжигч бүгдээр энэ тэр проо гэдэг би чи проо гэдэг нэрэж мэдхгүй штт. Проо гэдэг юмд оролцсон шүү л гэж чинь тэрний яа юм тэр шалгаруултал юм байна л да. Тэгээ нөгөөтг нь хүлээгээд байж байгаа чи маргааш өглөө бүгдэрийн ажил дээр ингээд 8 цаг гэдэг цугулдаг байсан тэр үед чинь. Тэгээл өглөө ажил дээр л байцгаж байсан чинь. За нэг нэгээр ороод ирлээ гэсэн чил. Ингээл орсон чил 3 хүн сууж байна. Нэг нь найруулагч өрөөнд. Тэгээл бүгдээр л орлоо. Бүгдээр шалгалт өгч байгаа чи яаж яана яаж яана би юунаас асуугаад юу авд юм бэ? Я чи тэнцсэн үү, вэрсэн үү гэл ингээл би юунаас асуугаад ингээд байгаа даа. Тэгээл намайг оруулт. Тэгээ намайг дуудаа нэгэд оруулсан чил. За чи юу хийдвүлээ? А дууцсан л тэгээ. Дуу хоорой ингээд байдгаа тэгээ. За бальжин юм найруулах гэж байна. Одоогөр бол бальжаа багш манай авахгүй. Тэгээ бальжаа багш манай тэгж байна. За хүмүүс чи нэг ихэндрээсээ одоо ингээл салцсан ихнэр чинь чамаа ингээ хаяад явцсан үг чи нэг ямар шүү байдалтай баху. Чи нэг тийм байдгийг чинь харуул татах та гээл ихгүй. Тэгэл би бодлоо. Тэрээс үг мөг хэлэхгүй юм бэ. Тэгээ сандалдаа суучаад ингээ тэг өөртөө нэг хуй дуулан аваад ирсэн. Нэг дуулаг өмсгцэн надад. Тэгээ сууж байгаа л ингээл нүдэрээ ингээл харсан чинь ингээл хараад ингээд яснэ тэндээс зураг аваад шарвах зураг авчихсан бальжаа өссөн өөрөө зураг дараад ингээд бүгд энэ зураг зөксөн заа болно заа гараад тэгэл гараад ирсэн. Тэгээд хөдөлгөл нөгөө төг чинь мартчихсан. Тэгээд хөдөлгөл байж исэн чил 2 сарын дараа театрын дарга дуудаж ийн гэдэг. Тэгээд театрын дарга дуудахаар нэг бол сайн юм дуудана нэг бол муу юм дуудана шүү дээ. Тэр үеийн социализмын хөөгдөв чинь бид нар чинь дуулуугартай. Тэгээд яасан бол та гэж бодоод ингээ хаалгын цохол яц. Ороод ирээ тэгэл тэгж. Манай ховдын төмөрчлөн гэж орсод төгссөн тийм балетийн бүжигчин тийм театрын дарга байсан. Тийм залуу байсан. Ороод ирлээ. Яа тэгэл тэг. Яа тэгэл асуусан юм баг. Тэгээд ингээл ороод зогсож байсан чинь за өмнө юу яасан бэ? Мантгой гатан киноны кино проо хийх гинэ. Чи дэр бото проо гэдэгт чи тэнцсэн юм бэ? За чи маргааш өглөө явчихад ирлээ гэдэг. Тэгээд одоо Өвөрхангай аймгаас чинь 100 төгрөг 40 мөнгөөр онгоцсон цуудаг. Тэгээд тэнцээ очингуудаа зэрэг 55 минут эсэл буугчдгүйсэн чи онгоцор цагаан онгоцор. Тэгээд тэнцээ бууж ирсэн чил 2 3 хүн хүлээ гэж энэ 60 ясан сууна гэж нэг жижигхэн хүн дагуулал явлаа. Тэгээд урт насан гэж манай ассистент найруулдаг чи хийжээс одоо ч байгаа нэг бүсгөө гэдэг тэрэл суулгаж авч хэл кино үйлдвэрлэл орлоо. Орсоч төв дайр мэр үнэрц утаа үнэрц манарсан юм байна. Тэгэл ингээд цаашаа гэн нэлээ яваад орсон чил. Өнөө хүүхдээс нь дагуулад ирлээ гэл бальжаа өксөөрөө дагуулад орсон чил. Ингээд нийл цус цусаас би чинь уралдаан сайн мэдхгүй шүү дээ. Канон тавдсан каногийнд үздэг тийм л болгоо. Цус нөөж болсон нэг тиймэрхүү ах уусууд ичсэн. Юун дотор ороод ирсэн бол та кана хийж байгаа юм байл гэж ингээд бодоод утаа өмнөртэй альж ихтэй. Тэгсэн чи яа энэ хүүхдээ юу яа? Мянхад хуцсал гэл бальжаа өксдөгдий. Тэгэхэд тэр үед өвөрхангад яг зургийг авахдаа над өнө уулдад хийсэн бэлээ. Проо хийхдээ. Тэ, өвнө уулдад проо хийсэн. Тэгэл очингуудаа заа энийг 1000-агийн хувц өмсөг гээл тэгсэн. Тэгэл найдан живгэч том нүүрөө хөөрөгч байсан та. Тэр өрөөнд нь очиад яасан чи нөгөө чи нүүрөө хөөргалт хийгээл яасан. Тэгээс ахал махал тавил хувц өмсгөөл. Манай гоё дуулгач өмсгөө сэлэн бэлэн зөвлөгөл. Тэгэхэд мантгүй хатан кино зургийг нэхэлсэн байсан. Сувдаа их чин тэр нь хар гертний 20-аад үед зургийг өгдөг штэ. Тэнийг автсан байсан. Тэгэл дууцнал дамчаахыг дуудлал дамчаахад л яаж чана. За энэ хүүхдүүд нёгийг чэйжлүүлээд гэхээр нэг текстэл энийг чэйжлүүлээд ингээд яал оруулаашгүй гээд. Тэгэл дамчаах намууд бол за энэ хүмүүс энийг чэйж хэжлэхтэй би зүгээр дорн чэйжлж байгаа юм гэдэг юм ээ. Дорн чэйжлж байгаа юм байна юм байна гэдэг нэг бодоо тавцсан дотроо ингээд сэтгэлдээ боцсон. Тэгсэн чил дамчаах гэж байна. За хүмүүс 1000 хаваатад 12 хүн өрсөлдөж байгаа шүү.
энэ дотор ардын жүжигчин би, гавья жүжигчин би гэхдээ энэ хүн чинь нас гэж өвчтөг. Би бүд өстө яагаад ч барахгүй, нэмэргүй юм бэ гэж бодоол. Тэгэл нөгөөдгөө тэгэл яст нөгөөдгөө чэйжлээ тэгэл орсон доо. Тэгэл ороод нөгөөдгөө хилдэг юм хэлээд ингээл орчаал гараад ирсэн чил. За болно хүмүүс. За явуул гэж. Тэнцэн тэнцээ өгч бүүм. За минийг одоо явуул гэл болж явах гэдэг тийм. Тэгэл маргаач буцаал өрөөд ирсэн. Тэгэл театртай байгаад байсан бас л 2-3 сар болсон. Тэгж байтал тагсан чил театрын дарга дуудаж яана гэлээ орсон чил. Оо чи Минхай Баатар тэнцсэн байна шүү дээ хүмүүс. Чамд баяр хүргэе л гэж. Хөөс бөөм баяр. Бомбис чи Google дээр тэр үуч нэг кино бараг хийнгүүт зэрэг би тэр нацагдарч байгаа нэг саарлан байсан байхгүй мантга цэцэгт гэн ном байт. Тэнийг номын сангаас аваад чэйчилсэн нөгөө зэрэгт. Дүүг мүгэн дээрээс нь тэр чигэн зүгөө чэйчилж. Тэний чи би нэг өн улд хийсэн болохоор өн улд гэж чэйчилдэг ба ш тэрээс. Өн улд өгөл бүгдийн чэйчилсэн байжсэн. Тэнч өчс юм мянхаг гингүүт энэ зэрэг. Тэгэл ирээл нэг мянхаг юм уу уншиж байгаа. Аа жи тэр нүдтэй тийм хүн байсаг надтай тохирч байна нөгөө тэр нэг юм мэдхгүй чи яах. Тэгээ нөгөө тэг чи дуучингууд энэ зэрэг шууд театрынхаа жижүүр дээр очиод тэр үчир нь утас гэж байхгүй жижүүрэл ярддаг байлаа шүү дээ. Хамгийн эхлээд эхнэр бүлгийн залгаж байгаа чинь дуулах гэж байгаа шүү дээ. Би тэнцсэн байл гэсэн чинь аа уцаа залгах наа би дуудаа тайлгэн жижүүрүү дуудаа шүү дээ. Манай эхнэр шинэ мал эмлгийн жижүүр бас дуудаж авцаж ирж ярэвлэн. Тэгэл ярьсан чинь аа тэнцсэн байна чи оо яасан сайхан бай баяр хүргэе л гээд тэгэл явтан байна. Утсын утастай нэг парксаар чухал ярьж байгаа чинь. Тэгэл утсаан тал тэгжээж анх эхэлж орж ийсэн. Мантхууд цэцэг хатан кинонд. Минха. Би чамайг амь өрссөн бэрх ажилд явуулах гэсэн. Түмтийн дарга нарыг дууд. За. Чи ингэсгээд миний асарт оч. Цэргүүдийг одоо нэг нэг түүдэг нэмж асаа гэд тушаа. За. Юу гэнэ? Бэрх ажилд явуулна гэнэ үү? Цэргүүдээ! Бүгдээрээ нэг нэг түүдэг нэмж асаа гэж их хатан тушаалаа! Тэндээр тэгээ та их яг кинонд пропано тэнцчээд киноны зураг авалтанд анхудаа орж байгаа шүү дээ. Хэрэг сүрдчихв. Гэхдээ сүрдлүү явах юм чи аюултай. Тэр одоо яг тэгэлж их сүрдэж айхаар чин нөгөө нэг хүссэн найруулагч чи дүрийг бас гаргахгүй их бас нэлээд зовсон гайгүй. Гүүгүүгүү би ерөөсө зовоогүй. Сүрдгийн үед сүрдсэн. Би яагаад зовоо гэхдээ би балжаах гэсэн асуусан байхгүй юу. Хөөш Минхай Баатар гэдэг ямар хүн бэ гэдэм бэ багчаа яаж алхдээ ямар дуу хоолойтой хүн бэ гэсэн чин балжаах гэсэн надад нэг их мундаг болсон. Чи юу яриад байгаа юм? Минхай Баатар чи төмөр тотох шүү дээ. Чи ерөөс илүү тутам хийж болохгүй чи яг өөрийн хэрэг юм шүү гэдэг. Оо ерөөс. Тий, Минхай Баатар чинь төмөр тогтох шүү дээ чи. Чи одоо юу яриад байгаа? Ямар дуу хоолойтой яаж атлах гэж сүүлдээ дээр яа битэт юм яриад байгаа гэдэг. Тэгэл би тайвширчихсан. Тэгэл хамгийн анхны зураг авахд ерөөс манай киноны хамгийн төгсгөлийн зургийг авсан шүү дээ мантхагийн. Тэгэл би чинь хамгийн анхны зурганд орж байгаа чи мэдхгүй юм чинь ерөөс. Тэгээ нэг мантхай зэцэн хатан алуулсан байдаг. Исмэл тайз ингээд жавчаа хийсэн мантхай ингээд зэлмэд алаа хийсэн байж байгаа. Өн уулдтай бид тэнд гаднаас хаалганудад орж ирдэг штеп. Мантхай! Тэгэл тэрний чи юунд авсан штеп тэр. Ногоон сүмгэж хуучин байсан гэсэн тэр газар тань зохион байгуулалт тэнцэн авцсан байсан тэнцээ павильон засаад тэр хаалгын зохиол ингээд ороод ирсэн чил хөвөө цус нүчтэйг холилдсан савтагч ингээд чим хүн чист өөрөөр хуур хурдив чис энэ шиг харагдахгүй байж байгаа л орж байгаа юм та тийш хүмүүсээ зураг авахыг харсан л та тэгтээ би өөрийгөө бэлтдсэн тэгэл ерөөс ингээд хаалган дараас ингээд орж ирж байгаа нь харж л байсан байхгүй ингээд юм байна гэдэг хүнийг л харсан болохоос биш тэгэл хаалга зөхөл ингээд ороод ирсэн чи өнө болдог тэр орж ирж байгаа хөө ван би тэр чинь ингээд баахан цэргүүд агуулсан ингээд ороод ирсэн чил тэнцээ мантах багцсан ингээд өгчихсэн ерөөсө цэлмэндэрл тэгсэн чил хэн ингээд өнө бол чин тэнцээ гүйж очиод мантахыг тэрвэл ахгүй ингээд харсан чи дамжиж ахт тэнцээ цэлмэн бэрцэн та ингээд зогсов би уурлаад дамжаа шууд очиад ингээ багалзал талахгүй багалзал байна гэж ахсаад яасан чинь дамжаа чиж яваа тэгдэгтэй тоглолтой тэгдэгтэй тоглолтой би ч уур үзэнийг учт болжаа өгчтэн чи зөв юмстай алаадаг наатгаа гэсэн тэгж тэгж хамгийн анх зурганд орж ирсэн байхгүй мантаа
Мантаны төлөөд ингэж явна шүү дээ би. Одоо та хуулиасны гэгэн суудлаан эцлэх гэв. Аа, дуугадад! Муна хай! Түүнээс шууд дүрдээ орсон. Өөрийгөө шууд дүрдээ ороод байсан. Тэгсэн чинь дайгд авчих. Техниктэй тоглоно. Энэ нь гаравч марав чинь төмөр байхгүй. Нэг хоолойг нь авчих хайцсан. Техниктэй тоглоно гэнгээ шахаад байсан. Дуулгын цэмөр маш хүнд юм байгаа биз дээ. Чи малгай эднэр. Бидний малгай чи хүнд шттэ. Би ихдээ 35 кг ховцсон өмсөж ирсэн шттэ. Дуулга 2 кг байсан шттэ. Тэгэл энэ дээр чин дарч чин ингээл орооч чин ингээл өвдөл хүн ингээл ор мөр гарцсан ингээл дарч чин. Тэгэн морин доор яваа гэдэг ингээл зэгсэж нөгөө тэгэн малгайлгаа чин дарна ховц дарна. Би тэр нэг хэний мунагийн бормор гэдэг юм жийсэн. Тэр суманда аймагт нийлээ айрхсан мөр гэл тэгжсэн дээлмэлийн тэр үчир нь 3 жилийн дээлэн цасаад үлдээсэн гэдээ чи төв ороо хийсэн гэд. Тэгэл нөгөө төхмөр чи нээсэн дотор ээлсэн цэсрэг ээлсэн төр чинь 2 юм уу 3 явал явж чадахгүй нэ хувцсан хүнд бидэрсэн хүнд үйсэн байгаа. Тэгэл энэ тий. Та тэгээ киногоо гарсны гарангууд үзсэн байж таараа. Хамгийн ихний сэтгэл юу ямар мэдрэмж төрсөн өөрийгөө харчаад. Би өөрийгөө хараад үзсэн амар вирус үзэнхээс айж ийсэн байхгүй. Вирус одоо чсэн би ажиллах. Өөрийнхөө тоглосон юм үзэж чаддгүй юу гэсэн айдаг, ичдэг. Би сүулт нь үздэг, улсад юу гэж ярьж яаж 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 гэж бод ярьдаг байхгүй юм. Би анх эхлээд өөрийнхөө кино бидрийг анх эхлээд нөгөө үзүүлсэн л дээ. Зориуд кино үйлдвэр дээр ерөөсөн жүжигчдэг үзүүлсэн байхгүй юм. Тэгээд би тэрнийг харж байгаад нөгөө субтайтгийг л их өрөвдөж одоо бид нар чинь их нүлэм саргаж илээ ч субтайтгийг хараад тэр кино ямар хүнд юм уу яаж тоглосон юм гэж тэгж бодож ирвэн. Өөрийгөө харахад ичдэг байсан айд үх юм ясна муухай юм байл гэж бодож ирсэн болохоос. Тийм сайхан болно одоо ар тэмн их сайхан дүр бүтээсэн байл гэдэг би ерөөсөө нэг боддгоо шүү дээ тэрний шиг өөл. Айдуу хойшо. Хааны өрөвсөн ч бол үнтэй. Харц бидний амьдч бол үхснээс дөрөв байдаг хэрэггүй. Энэ бол хаад ной таны ард биднийг хэзээнээс шараа тоос шиг үдэж байсныг гэрч мөн. Мянхай, чи энд юу хийж байгаа юм? Чамайг ордын дайн шалгарсны чинь төлөө мянганы ноён болохыг гэтэл чи адуу малсыг гэсэн. Тэрний чи хаан ёсоор болсон. Бас ард олныг толгойдын хэрэг зарг мэдүүлж явахт чинь би чамайг уучлан өнгөрүүлсэн. Гэтэл одоо бас юмны учрыг олохын оронд хатантан би үнэн чудрах хэрэгний төлөө үхэхээс жайхгүй. Та яллах хөршөөхөө өөрөө мэд. Хэрвээ энэ мэт бурамгүй хэрэг дахин гарах юм бол бид ахаа цэвцэг өрөнд тэмцэх болно шүү. Минхай чи үх хэдний уран дэрэмшиж бүү донгот. Хөдөө орон нутагт ер нь амьдрдаг хүмүүс одоо ингээд нөгөө нэг суурьшмал амьдрал. Аа тэгэхээр хөдөөний амьд орон нутгийн амьдрал гэдэг ялгаа одоо Монгол мэдрэгдээд байгаа шиг надад ойлгогддог. Бүр зааг ялгаа бүр илүү тод. Тэгэхээр бид нар ч одоо бас холдож эхэлж байгаа учраас заримдаа хөдөө амьдрахын гол онцлогийг заримдаа мартах үе байна жишээ нь. Бид нар чинь надад ч жагч шээ. Та одоо нэг онцлог бас хэлээч. Ийм хэмжээнд бас бид нар хүртлээ бас суурьшсан мэт Улаанбаатарт ирнэ. Зэ ерөнхийдөө бол одоо бас нийгэм их сони юм дөө. Бүхэл юм одоо нийгмээс шалтгаалж байна шүү дээ. Тэгээ хүний сэтгэхүйрээс одоо нэг хэсэг одоо 90 оны хавьтч гэдэг юм уу нэг хэсэг ерөөсө Улаанбаатар руу их нүүдэл хийсэн шүү дээ. Хөдөөний хөвөрл нүүдэл хийсэн. Одоо Говьалтай аймаг, Овс ихэнх бол бүр одоо Сэлэнг, Төв аймаг ингээл булган гэдэг энэ хойгор ерөөсөн дүүрсэн байгаа үстэй тийм ээ. Их нүүдэл хийсэн байхгүй. Энд чи ерөөсөн буруу юм. Одоо аюул л эргээд нүүн. Эдгэн л эргээд дахиад нүүдэл хийнэ. Яа бүхтэн зэрэг Монгол одоо тэр ёс уламжлалч гэдэг юм уу заншил гэдэг юм бүл ерөөсөн хүний сэтгэл байнга л байдаг. Би бол нэг их түүхч одоо тэгэн юм мэдээд хүн биш л дээ. Гэхдээ би одоо 63 4 хүртлээ аав ээжийнхээ ярьжсэн, аав ээжийнхэн амьдарч байсан одоо 60 хэдэн жилийн нэг би ярьэн штэ тийм ээ. Тэрнээс урддахыг бол би мэдхгүй штэ юм нээлхэд бол. Тэгэхээр ерөөсөө миний аав ээж бүл ерөөсөн яг Монгол ёс заншилтэй тийм л хүмүүс байсан. Тэгээ би зэрэг тэр заншлаан л бодоол явдаг. Ээжийнхээ хэлсэн үг, аавынхээ хэлсэн үгийг хүн чинь бас амьд сэр үнд нь байх тандэр бас тэр үгдийг бас мэддгүй юм блээ. Залуу байх тусмаа. Залуу байх та ерөөс нь мэддгүй юм блээ шүү дээ. Яг. Тэгтээ яг хэлж ярьж байсан юм нь одоо ингээд толгойд буугаад ороод ирж байгаа. Аа мөн юу гэж хэлж ийсэн, ээж мөн юу гэж хэлж үлээ гэдэг. Тэг яг тэр ёс заншлаан барихыг л боддог. Үр хүүхдүүдтэй би хэлдэг бүгдээр нь. Манайх ч одоо дөрвөн хүүхдтэй шүү дээ. Хоёр хүү, хоёр охинтой.
Тэгээд тэдний маань одоо үр хөөхтүүд өсөөд одоо ингээд 12 ашицээ болжээ. Яа тэдний маань одоо ингээд зарим нь хотод байдаг, зарим нь хөдөө сум орон нутгад амьдарч байж гэн. Тэгээд дандаа л манайхыг зорж ирэх гэдэг. Өвөөдөр ирээ, эмээдэр өвөөдөд тийм аяганд дайр хийж өгдөг ч гэдэм үү, тийм халуун цаамаг ууж болохгүй ч гэдэм үү. Цаа нар ингэж явах хэрэгтэй, ингэж алхах хэрэгтэй. Тэр үхрийн сагвар та нар ингээд ороох. Тэр хоньны сагвар ингээд ороох гэдэг. Бид нар ч дандаа зөвлөж хэлж байгаа хөө. Энэ ёс заншлыг л би ерөөс алдахгүй юмсэл гэж боддтой. Тэгээ нэг хэсэг их нүүдэл хийгээд алдагдсан та. Тэгтээ тэр хойшоогоо очиход тэр Гойгултай аймгийн тэр Тэмээ Малтай усууд тэр ингээ хойш очиод нэг хэсэг Тэмээнийг зүсвэрлээ, өөрчлөгдөөл, өнгөнд хүрэл өөр болж ирж байгаа. Тэр говийн сайхан малгдчих. Бид нар бүгдийг нь үтсэн. Би яагаад үтсэн гэхдээ тэр тэнцэнэ зохиомд гэдэг юмд орж явлаа, кинон тоглож явлаа. Тэгээд усууд нь хүрэл өөрсдөө ярьж байгаа байхгүй. Мал хүртэл тэр нутагт очиод байх газараас хүн дээрээд ирэхдээ зэрэг зовжил байгаа байхгүй. Зогцохгүй л байгаа байхгүй. Тэгэл арахгүй ирэхэн зогцчихил байв. Дарханд бид нар нэг зохиомж хийгээд явж исэн. Тэгсэн чинь одоо ингээд дөрвөн хургуч хуйм застай байгаа байхгүй юу. Тэгтэл тэр тэмээ тавгаараа зохиол хоол гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр зогцхын төлөө л үзэж байгаа шүү дээ. Дасан зогцох гол үүдээ гэж тий. Тэг чинь говьдоо хатаа тэр тэмээ чих эмзэг байлээ шүү дээ. Одоо мордоор ингээд яваад ахиухан шиг газар зишүүлэх зэрэг тавгаан хаграал ирдэг байгаа. Энэ нутгатаа тийм л байсан бол тэнд очиод одоо тэг зогцож байна гэдэг чинь тэгэл яах вэ тэгэл. Амдэрлийн эрхэнд одоо хүнч адилхан, малч адилхан байгаа газар тэгэл зөксөхгүй ингээл байдсан байх л да. Тэгээ ёс уламжлал юм л манайхны өр хүүхдүүд л одоо сайн хадгалж ил явмаар юм шиг байна. Ерөнхийд юм бол монголчуудын тэр арай тэр төрүүчийн үеийн тэр ямар монгол өвчгээр бичсэн ямар унжилт мэдэх үстэй. Тэгтэл ер нь тэр төвөгчдийн юм ингээд бичсэн ингээд үзэхдээ тэр монголын бахархмаар асар их юм байгаа байх. Тэр бахархмаар ихэнх юм ерөөс одоо тэр социализм гэдэг юм уу үеийн нийгмүүд бас ингээд устгахын устгаад л ингээд янз янзаар явсан л да. Одоо манайх л ихэд 2011 оноос 1911 оноос хойш яалаа тийм ээ. Энэ бүгд зөв бүгдээрээ түүхэнд бичигдээ л байгаа. Тэрвэл ойрхон асуудал. Тэрнээс өмнөхийг бол бид нар мэдэхгүй. Тэгсэн мөртлөө ном судралдаараас уншин ч гэдэг юм уу амьтны хүний хөгжүүлийг ярьж исэн юм ингээд сонсохтой зэрэг монголчуудын бахарх бол их юм байсан юм байл. Тэгээ нийгэм өөрөө устгаал яваад байдаг. Манай юм түүх, соёл бүхэл юмыг устгахсаар бол одоо эцсийн эцэст одоо бид нар чинь юу яалаа штэ. Одоо гурилтай хаал хийх гээд гурилаа зурж чадахгүй, давсын тааруулж чадахгүй, цай чанах гээд сүүгийн тааруулж чадахгүй, бэлэн мэрэгэлт. Бэлэн цай байж цай дээр дутагчж байна. Дэлгүр бэлэн зарж байна. Ерөөсөн бэлэн байна. Савта, бакета энийн дээр таарна гээд. Их байгаа нь мэдчихвэ. Тэр нь сайн ч юм уу муу ч юм. Одоо хамгийн сүүлийн үеийн тэр дугуй болонтой цай хэрэгтэй зэрэг хамгийн сайн сайл байсан байхгүй. Эний чинь хүн чинь ууранд нүдээд сайхан хаагалж байгаад ууранд нүдээд нунтаглаад зарим нь маарланд боод хэдгэлээсээ тэр чинь одооны бакетел цай байж л дээ тийм ээ. Зарим хэсгэн сайхан хаахтаа цай хаях ингээд задгаа ингээд цайгаа хийгээд сүлдгэл байсан. Одоо тэгээ юмд бэлжлэгдээд эрэхтэй тэр ингээд хүүхдүүд хүртэл ингээд мэдхэн байж байгаа байхгүй. Одоо тэр нөгөө нэг барууны соёл гэдэг юм те яалтч гин байгаа хөөхгүй юмыг дандаа бэлэн хэрэгэлдэг амарчилж юу гэдэг хэрэгэлдэг гэтэл Монгол уламжлалаа бодоод үтсэн чиг нэгт уламжлалаа хадгалж үлддэг тэгэх юм аяг мөн хоёрт бид нар чинь тэр үйллэг тэр цайгаа нүдээд чанаад гээд сүлээд гээд энд чинь ерөөсө олон үйл ажиллагаач нөгөө нэг амьдралаас авах кайф гэх юм уу жаргалтай л ажил байс байгаад байгаа хөөхгүй тэр талаас нь хүмүүс харахгүй байгаа юм байна л да гэж би бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ болгоныг нөгөө нэг дөтлөх биш харин улам дэлгүүрлэх ёстой юм байна. Энэ тал дээр харин таны би барьц зүрэг хуалцж байгаа хотын хүн би тэ тэр утгаараа. Тэгэхээр энэ тал дээр ер нь ялангуяа нөгөө нэг эргээд ингээ олон хүмүүстэй уулзсан ялангуяа орон нутгийн хүмүүстэй уулзсад айгүй хүмүүс ингэж ярьдаг. Монголчууд соёлоо гээж хэллээ гэд. Тэгэхээр энэ бол яаж ч танаас ингээд нөгөө нэг сонсохоор нөгөө нэг хууч нэм сэтэрч эхэлж байна л да. 2000 он гарснаас хойш ерөөсөө иймэрхүү юм танд бүр их тод харагдсан баг тийм үү? Одоо орон нутгаар бараг хальж эхэлж байна уу? Тийм шүү дээ. Одоо ерөөсөө бүгдлэг гэж байгаагүй. Ер нь барууны соёл гэдэг нь л одоо манай соёлыг л устгах гэдэг юм ямар үчир үү? Одоо бид нар бол олон жилийн түүхтэй, олон жилийн соёлтэй, олон жилийн бахархмаар юмтай ийм л ард түмэн шүү дээ. Уг нь бол тэгэхээр энэ бүгдийг одоо тэгэл үр удамдаа бидрэл үлдээж бидрэл хэлэхгүй л үгүй болох гэдэг шүү дээ. Яг тийм. Яг нарийн дээр үгүй болох гэдэг байгаа байхгүй юу? Тэгтээ одооны залуучууд бол их мундаг байна. Сүүлийн үеийн залуучууд одоо нэг уран дарахны хөвдөөр байгаа тийм усуудыг хийж байгаа. За яг хөтэ тэгэд тоног төхөр хүн бага цэцэг сайхан л болсон юм байна тийм ээ. Тэр бүгдэрэг бас үндснийхээ юмыг бас хийж эхэлж байна.
Тэр бүгд нь бол ерөөсөө бас сайхан юмнууд бол байна. Олон талын тэр уламжилттай юмнууд үлдэж байгаа юмнууд бол байна. Цөөхө хитгэх хүнд байна. Одоо би нэг хаяал нэг фейс харах юм, зурагтаар харах юм. Тэр үдээс ингээл хараад ажиглаад байж байгаа хүмүүс хэдэн сайхан залуучууд юм хийсэн одоо тэгээд эдгээр чи бүгдээрэл Монголын ард түмэн хийгээд байгаа юм шиг хүн болго хийгээд байгаа юм шиг яриад байгаа байхгүй юу? Үгүй байхгүй юу? Тэрний чи устгаад байна шүү дээ. Хитгэн хүн л тэмцээл одоо тэрний чинь хийгээл одоо ард түмэндээ хүргээл ингээл ээ. Тэгтээ энэ бүгдийг чинь бас бэлэнчилсэн. Хийдэг юм тоног төхөр юм чинь дандаа бэлээ. Бас тий. Тий, би хүртэл авцраад ирвэл одоо тэр нэг авдрын хэвэл зөгчмөр л юм шиг байгаа. Тэрээс нэг багж нь байгаа юм чинь. Тийм учраас хэлбэрчүүлж байгаа хөө. Дээрийн дарахчул яадаг гэсэн. Өөрөө багжаа хийдэг гэсэн. Өөрөө багжаа хийчихээ тэр багжаараа өөрийнхөө гараар ингээд дандаа хийдэг гэсэн. Тэр дээр үе гагнуур хөөрг гэдгээ хөөргөл хийдэг л шүү дээ. Тийм ээ. Одоо нэг шиг юмар хийхгүй. Одооний уусууд болох та зэрэг сайхан гагнуурдж яваал. Нөгөө тэг чинь одоо бэлэн болоо юм асан тач хилдэж билүүдэж аваад нөгөө хэмэгээ чинь бүгдээр ингээд цэвэрлээл будаг шунгатаа ингээд ийм бэлэн болгочиход байгаа. Тэгэхээр манай соёл бол өөр. Манай соёл бол дандаа гараар л хийж ирсэн. Тэгэхдээ гараар хийх юм бол илдээ одоо нийгэм өөр болсон гэна даяарчилгээд яриад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ бүгдэд хамрагдах ёстой. Ийм байх ёстой гэдэг одоо намайг бол хуучны юм ярилээд их байх таагүй бол би бол хуучны юм яриад байгаа биш аахгүй юм. Хүний гар хөдөлж байж нам хөдлнө гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэр чинь гарынхаа уурыг гаргаж байж өөрөө юу ярьж байгаа энэ хуруу юу чимдэх нөө тэр дээр юу усууд чинь одоо тэр нэг эмэгтэй хүний нэг хуруу хомсон нэг жигтэй уур турт байна даа тийм ээ энэ чинь 80 мөнгөний дарахчуд чинь цэн бэйс гэж байгаа шүү дээ оо тэр үйдөө тэр чинь чимхүүр гэдэг юм чинь дээд байх маш нарийн одоо тэнгиж атгах байсан байгаа шүү дээ үгүй тэгэл бодлоо юм учиртай гэдгийг та бол их гой тайлбарж өглөө шүү дээ тийм ямар нэгэн тийм өнгөц харахад сүрг юм харагдчих болно. Цаана өөр утга жанцтай юм аа гэдгийг л те. Бид нар энэ талаас нь харалгүй удаччээ. Би бол тэгж харддаг. Сайн ингээд өр ханга төвөр дайраад ирэх чинь таны чинь ингээд хүмүүс чинь сургалахад Маха Баатар гэж ирсэн. Мэдхгүй юм алга. Тэгээ зарим нь бас өөрөөр дуудд юм байна. Арай дөхүүгээр юм уу? Нямха Баатар гэв нь бас өөрөөр дуудаад ахшгүй те. Оо тэр нэрийн нэг эм үсгийг энээр хэлээд байдаг. Зүрхэд байна те. Тэг нянх зарим нь нянха гэн зарим нь мянха гэн. Арай л янх гэж хэлэхгүй байна. Тэгээд одоо ингээд нөгөө нэг тав дасцсан багт энэ юм дээ. Нөгөө дасчихгүй яах одоо тэгээд. Миний төмөр тогтох гэдэг нэрээрээс уусууд нэг мэддэггүй шүү дээ. Би бас мэддэггүй. Мянхай гэдэг юм тий. Хүмүүс ч одоо мянхай гэдэг нь мэддэг юм билий. Тэгээ тэргээр нэрлэгдээд ингээд сурцсан учраас одоо би зөв мянхаа их хэвчээр хүмүүстэй ингээд эргэл хардаг шээ. Тэрэндээ дагсцсан сурцсан учраас. Одоо ингээд мантаа цаатаг хийсэн хүмүүс чинь оролцсон уусаас сая 30 төлөө уулцсан гэсэн тий. Тэн дээр бас түүхээ ярилцдаг баг. Ер нь тэгээд тань дээр чинь хүмүүс ямар комент хэлж байгаа юм. 30 жилийн дараа мэдээж хүмүүс өөр илүү бодсон байгаа, илүү байр суурь бас баталгаажсан байж таараа штэ. Бид нар сая 30 жилийн дараа уулцсан л да. Тэгээд нэг ийгэл телевизэхийг сайхан нэвтрүүлэг хийсэн байна лээ. Тэрэн дээр бас надаас нэг сэтгүүлж ирж бас нэг жаахан ярилцлага аваад явсан тэд нар гарчээ нэ. Тэр их гоё нэвтрүүлэг хийсэн байна лээ. Тэр одоо ямар нэртэй юм бэ лээ дээ. Тэр их гоё нэвтрүүлэг хийсэн. Яг уу бид нар уулзахдаа одоо тэгэл би нэг сандсан уулзууд байдаг. Би үнтэйгээ уулзаж өчрдөг. Тэгэд ихэнх нь одоо тэгээ байхгүй уулзсан л байдгийн шүү дээ. Нэг тийм нар хүн жил болоод уулзах танд дэрэл тэгэл тэр маань байхгүй уулзсан энэ маань байхгүй уулзсан гэд хүмүүс нь ховордоол байна ерөнхийдөө. Ховордоол байна. Тэнгэс устад миний өөрийнхөө дүмэл тим ерөөсөө байдгүй шүү дээ. Би одоо тэрэн дээр яг 30 жилийн дараа тим байна, энэ дараа ийм байна гэж боддог ерөөсөө. Хамгийн гол нь би одоо энэ хүмүүстэйгээ уулзахдаа нэгдүгээр эрүүл байх хэрэгтэй, хоёрдугаар ямар зүйл өвчин зовлонгөө эрүүл саруул байгаагаараа л байх хэрэгтэй гэж бодоод уулздаг учраас манайхан өө мянхам та яг л хэвэр юм байна шүү дээ. Үсчин бөөрл болцсон байл гэхэд та хэвэр юм байна л гэхдээ тэрэнд л би урамчлал явуулдаг шүү дээ. Таны бас дараа нь бүтээсэн бас нэг түүхэн дүр дээрээс нь өцөгч төмөнд бас их тод үлдсэн дүр бол аянгат цагийн дүйл. Айоо тий. Тэн дээр яасан та тэр дүр өгүүлээч. Хэр ялгаатай танаас хүч хөдлөмөр гарсан. Эсвэл яг төмөр тогтох бас тэр чигээрээ тэнд байв уу? Би ер нь канон тоглохоор өөр их хэрэл тоглодог байхгүй юу? Ер нь хүнж уулсууд мэднэ, найруулгачдаа бүгд тэрийг мэднэ. Би өөр өөр нь тоглодог. Гэхдээ миний бодож байгаа юм дотор бодож байгаа юм л одоо нүдээр гарна шүү дээ, тийм ээ. Энийг зурглаачт маань, найруулгач маань олж харддаг л байх. А тэрнээс устдаар бол би бол тэр төргөө дөрөх хичнээн будаад өөрчлөгдөхгүй шүү дээ хүний төрхөл, тийм ээ.
Тиймээс би ерөнхийдөө өөрийнхөө тоглож явдаг хүн. А би аян гэцгийн дуул кинон тоглоход бол нэг зөрөөтэй юм бол гайгүй. За яг нэг нь баатар хүн, нэг нь энгийн бодтой ерөөсөө бас л нэг тэмцэл хийсэн зэрэг нэг залуу. Ийм л хоёр хүний дүрөө байсан. Тэгээд тэн дээр би нэг өөрчлөлт байх юм уу? Тэр тэргүй зураг одоо тэрэл киноны үйл явдал өөрөө хүнийг өөрчилчихж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр л одоо тэр болж исэн үе одоо нийгмийн хэдэн цагийн хэдийн үе туссан. Айл нийгэм туссан гэдэг нь гол нугаа шүү дээ. Тэрнийг хүн өөрөө сайн судалгаа хийх хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаад өөрийнхөө тоглож байгаа дүрийг гарахын тулд дотоод сэтгэл хийх хэрэгтэй. Хүн ерөөсөө л доторсон тоглоно. Тэнэс хингэн хоосоор байна хашигдсан, ойролцсон нэг нүүр амаа хөдөлгсөн тийм юмд би их дургүй ерөөсөн. Одоо нэг ганц үг згсэн аим шүү дээ, тийм ээ. Тэр чинь хүний сэтгэлд дуун шүү дээ. Тэгээ тэрнийг л хүн хэлж байгаа үйлдэлээр юм уу? Жаахан хөдөлгөөнөөр юм уу? Ах хүн хараад мэдээч зурулаач гэдэг бол амтахгүй тэрний. Тийм л юм л хийж тоглолт юм би. Тэгээ миний ер нь энэ хүмүүс ажиглаад миний дотоод юмыг сайн хараасай л гэж л бодож байгаа юм би ерөөсөн. Хуучин цагийн кино зураг авалтын арга барил болон бүс бүтэл бүрэлдэхүүнээр явсан сүүлийн төслүүдийн нэг бол Яалтч Мантгассан хатан. Энэ утгаараа ч гэсэн олон сайхан уран бүтээчнэр тэр зураг авалтын процесс үеийг бол олон сайхан жишгээр дурдсаж ярьдаг л да. Тэгээд энэ утгаараа ч гэсэн бид нар залуу үеийн бид их чухал ирээдүйд бас их чухал юм л да. Ягаад гэвэл тэнд үн цэн үлдэж очирсан. Тэгэхээр та бас тэр түүхээсээ хуваалцаач. Балжин нэм найруулагч ямархуу арга барилтай байсан, гомсрунгаа бас тэнд тоглож исэн. Тэр Ахмад манай алтан үеийн гол төлөөлөл болсон хүмүүс ямархуу арга барилаар залуу үеийн та нартайгаа харилцдаг байсан. Тэг, ерөнхийдөө Мантуу цэцэн хатан киноч 3 үеийн жүжигч тоглосон гэж ярьдээ шүү дээ. Одоо гомсрунгаа, долгуур сүрэнгээ гэдэг юм одоо нэг хэсэг тэр үеийн жүжигчд орсон юм байна. Тэгэл дунд үеийн жүжигчд гэхдээ тэр үед дамчаахтай субтайгчтэй энтэр нэг хэсэг зэрэндэг бох энтэр гэсэн үжигчдөр оод тэг хамгийн залуу нь болох зандрыг сүхүүйг отгон тогс бит хэдийн залуучууд байсан л да 20 гаруй насны 30 шахаж байгаа тийм насны хамгийн залуу юм 3 үеийн жиш тогсон байхгүй юу. Тэг кино хийн гэдэг чинь их айхтрын билээ л дээ. Тэр найруулагч зурглаач хоёрын ерөөсөө нэг л командд ингээл явдаг ерөөс бүх юм нэг командаар хийдэг. Тэгтээ Японоос хамгийн анхны техник тоног төхөөрөмж авчирсан гэдэг тийм тоног төхөөрөмж зураг авчирсан л да. Тэгээ нэг сонирхолтой юм яхад одоо ингээл зураг аваад ингээ байжсэн тэн дотор чи манай дотор чин тэр ардын жүжигчээд гавьяату тэгээл ингийн бидрээс эхлээл ингээл олон цайхан залуучууд олон ус байгаа юм л да. Тэгээ зураг авахулаад ингээ байж яхад би гомсрунгойг боддیں۔ Манай байж нэм найруулагч ямар тэр гавья шанган цолмол аваагүй гэдэг мундаг сайхан найруулагч том найруулагчлал ингээл яригдал ингээл байсан байж яах шиг. Тэгээ гомсрунгаа нэг зург мөргөнд дарахаа тэгээд ахмад дуусуучин бас заримдаа нэг үгний алдаа малдаа одоо текст нь толгойд нь орж ирэхгүй тийм болно шүү дээ, тийм ээ. Тэгээд тиймэрхүү болж ирсэн чи байж яах гэж нэг юм хэлсэн. Одоо юу гэж хэлсэн бэ дий? Тэгтэл тэр том ардын жүжигч юм. Тэр сандалтаар ингээд сууч нолимснараа өвөлөө сууж исэн байхгүй би боддог байхгүй юм. Энэ найруулагч хүн гэдэг одоо хүний гэдэг ийм аимшигтай айшил заган димэл өхнийг айшил загансан юм байхгүй. А хэрвээ тэр хүн миний толгойд ингээд үг орж ирэхгүй би ийм байндэ гэд өөртөө омж уулсан юм уу мэдэхгүй байна. Тэр би бодож исэн юм байна. Тэр үед чинь тийм сайхан залуу найруулагчийн үгээр тэгэж юу бол нолимсан гаргаад ингээд сууж идэг артын жүжигчин ямар сайхан яг одоо тэр найруулагч гэдэг хүн ямар аймаар хүн байд юм бэ л гэсэн юм л миний сэтгэлд л бууж ирсэн. Тэгэхэд гомсрунгаа тэгэл нулимсан гарцсан ингээд дүгэн норж ирэхгүй тэгээ нэг үйлээ сууж байсан болох зэн бодож исэн байхгүй юу. Одоо бол тийм байхгүй шиг юм. Одоо нэг залуучуудыг зарим нь ингээ хараад ах цан дээр кинон тоглож байгаа. Би өөрөө хэрэг тоглосон. Би ингэсэн тэгсэн гэл ингэж байгаа байхгүй. Тэр үеийн найруулагч та тэгэл гэсэн бол тэрний хийдгэл байсан. Хийх ёстой. Хийх ёстой. Одоо би ингэж тоглоно гэх юм байхгүй юу? Энд би хийж байгаа. Миний хийж байгаа мэнүү чи ингэж л тоглоно гэсэн бол тэрвэр л тоглоод тэр үгийг хэлээл тэгэл явдаг байл шүү дээ. Тэр одоо ерөнхийдөө зохиолыг бид нар өгчдөг л дөө. Тэгээ ерөнхийдөө нэгэ зохиол аваад текстүүд ингэ бүгдийн заа маргааш ийм зурагтай шүү. Энд дэр би одоо ийм юм ярих юм байна гэдэг нь өгнөдө бүгдийн чэжилцэн гэдэг одоо залуу байсан дөө бид нар. Тэгээ нөгөө үг мөг ингэ бүгдийн суулгачаар ингэ л байж битлэл
манай Валжиа хөсө гинт төрж ирэл ирсэн. Яг зураг эхлэхэд камер одоо ингээд бүх юм золттой байж байгаа шүү дээ. Тэгсэн чинь өө ин гэж өөрчлөгсөн. За чи энийг хэлдэн шүү гэл ингээд ороод ирдэг. Тэр их хэцүү. Тэгтэн дээр залуу байгаа тэр юм уу тэр үгмүүс чинь дорн авдаг байл шүү дээ одоо. Тэгэл тэрний чинь дорн өөрчлөө газар дарын өөрчлөнгөө зэрэг нөгөөдгийг хилээл ингээд явуул шүү дээ. Ваа. Бодсон тэр үед хальсны зураг учраас олон дахин авна гэж байхгүй. Нэг юм уу хоёр дөбөл авна. За нэгийг бол авна. Хоёрыг бол авна. Ягаад гэвэл нэг нь яхан болохгүй байж магадгүй л гэж авдаг гэсэн. Гурав дахыг авахтаа зэрэг ууралдаг. Хальс хүлчлээ таанар гэл. Үнтэй юмэр хийдэг гэсэн мэдрэгдээд ирсэн. Тэгжил хийж байсан шүү дээ тэр гэнэ. Би гомсронгойг бол бодож ирсэн. Үнэхээр өрөвдөг. Тэр том ардын жүжигч хүн тэр юм уу жоохон найруулгач үгэн дараад нулимс гаргаад сууж ийн гэдэг л их сонин санагдал байсан. Айх тэр юм да. Тэр үе хүмүүж шүү дээ. Тэр үеийн бивнийг хүндлэг, хайлах, ёс заншил нөгөө нэг дэг журам гэдэг чинь тэр л дээ. Одоо тийм л юм бас дутагдаал байгаа юм. Миний хэлэхээ л байгаа юм тэр. Одоо таны ингэж ярьснаас бас үзэхэд ер нь ямар агуу кино бүтсэн бэ гэдгээс бас аргасан чиг ер нь тэр дэг журам нэг нэгийг хүндлэх ёс, хоёрт хариуцлах гэдэг юм л ерөөсөө энэ ийм одоо хүртэл ингэж алтан фондонд яваал те улам их хүний сэтгэл хоногшоодаг бүтээл бүтээд байгаа юм тийм ээ бүтээгээд байна. Тэгэхээр одоо ерөөсөө л хариуцлага. Тэр үеийн социализм үеийн бас муу юм байхгүй сайн юм их юм байсан шүү дээ. Тэр бүгдийн чинь бүгдэргийн зохион байгуулж ирсэн тэр диктатуртай тэр арга хэмжээ авч ирсэн үднэр л тэр том кино ингээд төвөн кино. Одоо Монголын ард түмэнд хамгийн цогтой мандахгүй хоёр л байна шүү дээ тийм ээ. Ийм л хоёр том төвөн кино тэгжил үүс. Тэр дэг журман дээр тэр ёс суртахуун тэр хариуцлаган дээр л тэгж үлдчихэж байгаа байхгүй тийм л юм босч байгаа байхгүй. Тухайн үед мэдээж мэдрэг бол бодоогүй л байж таарад уран бүтээчнэр зүгээр туршлагатай хүмүүс нь ямар том төсөл оролцож байгаа гэдэг бол мэджилээсэн мэдэрч байсан баг. Гэхдээ он цаг улирах тусам манай Монголын кино урлагийн ноён оргил болсон нэг том уран бүтээлийн нэг том бүтээлч оролцлоо гэдгээ бол ер нь хэзээс ер нь мэдрэгч хэлсэн бай танд ер нь болсон байна. Үнэхээр ард түмний сэтгэлд энэ бол мөнхөд хоногших юм байна гэдэг мэдрэмж ямар тохиолдолдсаас илүү төрж ирсэн бэ? Бид нар ч одоо яг социализмын улсууд хөөгдөж штэ. Тэр үе хөөгдөж учраас Монгол одоо тэр төв хороо хийж байгаа гэдэг кана гэдэг чинь амар юм байгаа үсттэй тийм. Эхний том юм байгаа бохгүй тий. Тэгэхээр тэн дээр эсгэлээсэн штэ. Бид нар хийх ёстой энийг чадахгүй л үл хэцүү. Социализм бол одоо хэцүү л үе байсан. Даалгууртаа яг л биелүүлдэг тийм л зан заншилтай байл шүү дээ бид нар. Яг л тэрүүгээр одоо хүртэл бид нар тийм шүү дээ. Одоо миний зан одоо миний хийж байгаа үйлдэлээс бүгд тэр л шингээ суугцсан учраас цаг барьд юм уу? Ажил төрлөө хийх асуудалдаар чанартай хийд юм уу? Тийм нэг халтуур маягаар хийхгүй ийм юм сурцсан байх гэдэг чинь тэр нийгмэл бид нар тийм юм сургасан л байгаа хөөх. Тэгэхээр тэргүүрэл яваал та тэрнийх юмыг л бид нар үр хөвгтөө үлдээх гэл ийм байсан юм гэдэг чинь нөгөө төрөүний ирдэг та нар хуучны юм хийгээд байна гэдэг чинь танаа үе өнгөрсөн гэдэг ч юм уу тиймэрхүү юм ярээдэг чинь л одоо утгагүй худлаал юм байгаа байхгүй. Одоо тэгээ та чинь ингээ яс хүмүүжтсэн. Яс ажиллаа хийгээ сурцсан хүн чинь одоогийн нөхцөл байдал, кино урлагийн нөхцөл байдалтай хэр зөвчөж ажиллаж чадчих вэ? Таны энэ тэр стандартыг хангаж дийлж яах юм уу? Одоо хангана гэж байхгүй. Яг үннийг хэлэхэд бол тэнийг бол хангана гэж байхгүй. Одоо энд дэ залуучуудаа хийж байгаа юмтай энэнтэй дөрөө нийлүүлэл энэ доглонгийн газар, доглон сохрын газар сохор гисэл одоо тийм тэгжил явж штеп бид нар. Яг тийм ямар одоо ингээд яхан диктатур хийгээд юм уу
Эсвэл одоо яхаа ингээд хүнийг захиргаадаад иймэрхүү юмыг одоо ингээд хийлдэг нэг бол одооны залууч үтгийн биш болсон байна. Тийм учраас би ёсцэн жил яриад байгаа нэр байхгүй. Та нар энэ удам судартай Монголын тэр түүхэн уламжлалтай энэ ёс занжлыг ерөөсөө эвдмээргүй байна. Энүүгээр явбал бидний сайхан явмаар юм байна. Тиймгүй тэр баруун зүүнийг ч гэдэг юм уу тийм юмнууд ч ороод ирсэн учраас бид тэр залуучуу тэргээр явж болохгүй гэдэг юмыг л би хэлэх гээд л байгаа даа нэр ерөөсөө. Мигур наран жүжигчнтэй би хөндлөн утах нэвтрүүлгээр олдсоход мөнх төгрөгийн хүчин төр киноны тухай ярилцчихсэн. Тэр нэг зүйлийг тэр ярилцлага жүжигчин маань нэг сонирхолтой түүхийг хэлсэн л дээ. Балжинв найруулагчд хэлсэн юм гэж юм л да нөгөө. Чингис хаанд арай өөр баригэр хоолтой хүн тоглохгүй яасан юм бэ гэдэг би байрс үзэл бодлоо илэрхийлсэн чинь Балжинвгаа. За тиймдээ чи тэр хүнтэй цугл амьдарч исэн байж таархан те мэдчихэж байгааг ботход гэтэж бүр хэлсэн гинэ. Тэгтээ яах вэ? Он цаг үлрэх тусам энэ кино үнэ цэнэ дорно гэж хэлсэн гэж байгаа юм. Тэгээ би тэр яриаг сонсчоод Йонгкал толгоор нэг мессеж орж ирсэн юм ихээр би яг одоо он цаг үлрэх тусам насах тусам тэр киног ойлгож эхэлж байгаа юм. Үнэхээр өөр үсэр гүн сэтгэхүүн кино юм байна гэдэг мессеж над үрж байна. Тэгэр анханасаа тийм зорилттой кино байсан байх гэдгийг л би одоо л таньж эхэлж байна л да. Гэвч тэр Балжиа хүч ямар ч агуу мунд хүн байсан тий. Тэр үеиг бодоо та нар тийм юмтэй үлдээ шүү. Онцэг үлрэгсэн миний энэ кинонууд үнд орно шүү гэдэг тийм мэдсэн л байгаа байхгүй. Би өнөөдөр тийм хийнэ гэдгийг одоо хэдэн жилийн өмнөөс хараад нөгөө тэгээ бодцсон байна шүү дээ. Тэгээ бодсон юм хийцсэн байна шүү дээ. Хийсэн юм нь өнөөдөр бид нар үзээд үгүй одоо бид нар тэг яг л үнэн байна шүү гэд ингээд хараад байгаа байхгүй юу. Хүлэн зөвшөөрөөд байгаа байхгүй юу. А тэрнийс тэр сайхан дуу хоолойтой юм уу тэр сайхан баатарлаг гэр Чингис хаан тийм байсан ч юм уу тэр хамгийн гол нь тэр хүний зохион байгуулалт сайн байсан байхгүй юу? Тэр эрэгтэй хүн Чингис хаан жийж болно, эмэгтэйч байж болно. Гол нь тэр хүний цаанаас явуулж байгаа зүү эснэ даалгуур нь тэр хүний хийж байгаа бодол нь зөв учраас л тэр дуу хоолойд тэр нь тамаарахгүй гэдгийг л Балжиа хүн мэдсэн л шүү дээ. Тийм үсээс хэнийг тоглоулахаа гэдгийг мэдсэн. Ерөнхийдөө Чингис хаан иймэрхүү байдаг гэдгийг Монголын ард зүмэд зургийг хөргнөөслөн мэднэ болон бид нар жанжигаас мэдэхгүй шүү дээ Сүхбаатарын тийм ээ. Энийгээ ч мэдэхгүй шүү дээ. Энэ бүгдийг чинь төсөөллөөр нь тэр ерөнхийдөө Чингис хааны чинь жинхэнэ зург нь Өвөр Монголд нэг байдаг. Ганц хөв байдаг байдаг гэж ярьж ирсэн байхгүй юу? Тэгэл тэргээр нь л одоо дөрхийн гадна талын дөрхийн л одоо харуулна уулгаас үүс тэр зотоо зэтгэл зүй бүх юм тэр дуу хоолойны өрөөсө хамааралгүй л байгаа хөөх. Тэр бүгдийг жүжигчлэл гаргана гээл хийцэн. Та бүтэрийн бас яриад байгаа ярианы маань гол төв сэдв бол үнц нь уламжил хоёр байгаа л да. Тэгээд энэ хоёрыг нэгтгэхө бодохоор орчин үед Монгол одоо ямар замаар яваад байна вэ гэж бодохоор тэр нэг урам өх зүйл дээр гацч чадах шиг надад санагддаг. Урам өх зүйл нь хэтэрхий олон олдоод байгаа юм уу тий? Эсвэл үнэн унаад их хэтэрхий олон болчиход байгаа юм уу? Ерөөсөө ингэ нэг зах замраагүй хөл толгоогүй болж ирчээд байна л да. 1990 оноос хойш. Та энэ дээр ямар байр суурьтай байдгүү? Ерөнхийдөө юмны үнэн цэнэ бол за зарим юм бол алдагдчих байна. Би бол да тэн дээр юун дээр хэлэх гээд байна гэхдээ шагналын юм дээр хэлэх гээд байгаа байхгүй юу? Одоо манай өнөөдөр одоо ингээд өгч байгаа шагнал урамшуул болох тань зэрэг дандаа хүний нэг ажилсан жилээр нэм үү агсан насаар нэм үү тиймэрхүү юмд өгөөд байгаа байхгүй юу? Ерөнхийдөө урамшуул шагнал гэдэг бол тодорхой нэгэн бүтээл хийгээд тэр нь ард түмэндээ хүндлэгдээд үнэлэгдээд бахархалтай болцсон юмыг л төр баталгаажуулаад юм өгч байгаа шүү дээ тийм ээ. Төрөл баталгаажуулаад тэр л юм өгч байгаа гэж би бол тэгж боддөө шүү дээ. Ямар нэгэн тодорхой Монгол улстай эх орондоо болон орон нутгтай гэдэг юм ямар нэгэн тодорхой хэмжээний амжилт үзүүлчихсэн одоо спорт жилгаагүй урлаг жилгаагүй ямар нэгэн ерөнд айлч байгуулгын юм дээр ямар нэгэн тодорхой юм хийцсэн өнөө рекорд эвдэн гэдэг чтэй тийм ээ. Тиймэрхүү юмыг хийцсэн улсуудад л тэр амжилтынх нь юмыг тэр шагнал эвэ чиний асуултаас нь тэгж ойлголоо да. Тиймэрхүү л урамшуул шагналын өгмөр юм шиг байна. Манай миний аав тэр юугаар нь одоо тэр ажилласан хугацаагаар нь олгоно гэвэл 50 жил мал алсан.
Тэгтээ яг хуу тэн сум яваг малчин цэгдэг юм тиймэрхүү юм л авчил байсан л да. Тэгтээ 50 жил малсан хүнд тийм юмор нь ажилласан жилээр нь олгодог бол хэдий авахар болцсон. Одоо сүүлийн үе тиймэрхүү юм хараад байгаагүй. Ерөөс ямар уран бүтээлч ялгаагүй. Зүгээр одоо энэ манай нийгмийн гажуудл байд юм уу? Ямар үчиг сонгуул гэнэ ба парламентийн засгал гэдэг нэг иймэрхүү юм болчоод нэг хідэн хуваагдсан л гэсэн ингэ болчоод байна л да. Их сонин болцсон. Тэр байтга улс аймагуд хоорондоо хүртэл бас ингээ хуваагдмал мэй ингээ яваад байдаг. Одоо увс ихэн ч гэдэг юм уу баруун хинтий ихэн ч гэдэг юм уу одоо сүүлүүд бөхчүүдэлдээ тэгээ маргаад хилчилдэж штт. Тий. Тэнийн шиг баян үлгэр ихэн ч гэдэг юм уу төв халах ихэн ч гэдэг юм уу иймэрхүү юм ингээ явагдаад байгаа бохоо. Тэгэд энэ бүгдээс би ингээ шагнал урамчлал юм үн цэний алддаг юм иймэрхүү юмнаас болчлаа гэж үзээд байгаа бохоо. Миний хувийн бодол. Би бас тантай байр суурь нэг байна. Бас нэг таны зүйл тэр нутрах асуудалтай бас байр суурь нэг байхгүй тий. Би өөрөө Сэлэнгийн хүү. Сэлэнгч нь өөрөө нөгөө нэг явуулын хүмүүсийн яг зам дээр байдаг аймаг учраас хиний нутаг хин ерөөсө хин чамаагүй л байж үсдэг юм байна. Энэ утгаараа ч гэсэн нэг улс юм бол нэг сэтгэхүйтэй бай гэдэг бодол би хүмүүсийн байр суурь хуваалцдаг. Яг би таны байр суурь хуваалцаж байгаа байхгүй. Дошны юм яриад ах биш. Монгол талаас нь байр суурь гэдэг улсын юм. Улсын л улсууд бол улсын хэмэг л ярих хэрэгтэй шүү дээ. Тэгэл орон нутгийн тухай ярьж болохгүй байгаа байхгүй юу? Одоо би бас нэг бодоод ээ ингээд улсын хурлын гишүүд ингээд сонгогдлоо гэх зэрэг ингээд аймаг аймагаас аваад тэр тойрог мойрог гээд ингээд сонгогдоод байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө улсын хурлын гишүүн ингээд бүх аймагийг хамруулад ингээд орон нутгийг ингээд хамруулад яваад байгаа. Тэгтэл энэ бүгд чинь тэгэл аймагаас гарсандаа одоо би нутагтаа ч одоо тийм ч юм хийн ийм ч юм хийн гэл хоорондоо өрсөлдөгөл юм блээ л дээ хөргөмөнд тэд нар ч энэ тэгэл аргагүй л дээ тэндээ сонгогдсон уусууд чинь. Тэгэхээр энэ хурлын гишүүдийг би сонгохдоо ерөөс улс дээр нь сонгомоор юм шиг нэгдүгээр бодогдсон. Нэг тойрог болгоо. Нэг тойрог болгож ээжэл тэгжээж улсын хурлын гишүүн болно болохоос биш орон нутгийн гишүүд бол биш шүү дээ. Тэгжээж улсын гэдэг тодорхойлолт. Тийм шүү дээ. Монгол улсын гэдэг чинь тэгжээж орж ирэх ёстой байхгүй юу? Монгол улсын гавьяч гэдэг нь Монгол улсын одоо ардын жүжигчин гэж ард түмэн тодорхойлоод бахархаад би түрүү хэлсэн тийм ээ. Ингц имэг л төр баталгаажуулаад тамгаан дараал өгчл үг асуудал шүү дээ. Яг тэрэн шиг л баймаар над санагдаад байдаг байхгүй юм. Тэгээд одоо сүүлийн үед миний хувийн бодол гэл ингээл би боддیں۔ Энэ их хурлын гишүүдийн 76 тоотой сая чинь 90 хэд болгоно нэг нэг ус нэг тиймэрхүү юм яваад исэн тийм ээ. Гэхдээ ер нь хэрвээ улсын хурлын гишүүд бол болж ил үнэ. Орон нь нэг тойргоор явагдаад сонгогддог бол болж ийн. А хэрвээ тэгдгүй зүгээр хууль зохион байгуулаад хуулийн гаргаад орон нутгийн төлөөлөл болгоныг бол олон хүний хэрэг байх. 21 хүн хуулийн бутлал явж ямар юм шиг байна. Нэг төлөөлөлт. Нэг төлөөлөлт 21 хүн хуулийн төс хуулийн батлал шүү дээ. Тэрнээс төсөв мөнгөнд оролцохгүй. А тэр одоо тэр өшөө юу вэ гэдэг тэр засгийн газрын хэрэг юм юмд оролцохгүй тийм л улсууд байх хэрэгтэй. Тэр 21 хүн ямар улсууд вэ? Нэг хамгийн дээдлийн том хууль гаргадаг л тийм нэг 21 том улсууд сууж л юмэр юмсээ санагдаад идэж шүү дээ. Жижигчин хүн болгон өөрийн гэсэн мөрөөдлийн дүр байгаа. Таны мөрөөдлийн дүр би зүгээр уншсанаар бол Чингүнж Баатард бас тоглохыг хүсдэг гэж хэлсэн тий. Яагаад ер нь ийм хүсэл танд их төрөв? Танд юу ямар мөн чанар нь илүү бас таалагддаг баах вэ? Ер нь хүн болгоны хүсэл мөрөөдөл бий л дээ. Гэтэл миний хүсэл мөрөөдөл Чингэмзүү тоглох мөрөөдөл байсан. Одоо бол нас жаргал гарсан хүн дээр одоо тэр оногд нь байхгүй л дээ. Тэгвэл би тэр Чингэмзүү их мөрөөддөөс яагаад тэр хүний жүжигтэнд тоглох хүсэл байсан бэ гэвэл дэндүү шудраг, дэндүү үнэнч тууштай. Би чинь тийм хүн шүү дээ. Би чинь шударга хүн шүү дээ. Яг юм чинь хэлээд буруу хэлчих гээд байгаа юм даа. Яруусаа миний хэлсэн юм чинь хүн буруу л гэж авдээ. Уг нь үнэн байгаад. Би бол өөрөө бол хажаан хатуул та хатуу хөхтэй л миний хэлж байгаа юм. Тэгвэл би өөрөө бодд өөрийгөө цэнди. Миний хамгийн гол тэр хатуу талыг мэддэг хүн чинь хүний хань шүү дээ. Чи дэндүү хатуу хэлэх гээд байна шүү. Дэндүү тэгээд байна шүү гэдэг чинь хүний хань л хэлдэг байхгүй юу? Тийм учраас би боддог байхгүй юу? Одоо би энэ дэс их зөөлөн л ярьж байгаа юм даа. Нэг хатуу юм бол ярихыг та нэг ирнэ гэсэн сургаач ерөөс тийм ярихыг би хүсээгүй. Хамгийн сайхан эрэг зөөлөн л юм ярих юмсан гэсэн тийм бодолтой. Тэр Чингүнжвэн, тэр шудраг дайчин, зоримог, тэр шудраг зан л над их таалагдсан байхгүй юу. Тэр зоосны нөхөр их сүлүүлээд ингэж байж байгаа юм. Уу яа гэдэг хүн яргалж л вэ гэлдээ өстө нэр. Нэ үлддэг юм нь үлдэн шүү дээ.
өгөөдөг зам дээр тэтэрүүл хүн болгон хүн ертөнцийн амьд дээр нэг ч байхгүй бүгдээрээ л өхөөд дуусна. Тоштой л байх хэрэгтэй гэж боддтой. Төрүүн та галбаачлалын тухай ярьсан. А мөн цоочинсэг гэж хүмүүс бас хэлдгийг ярьсан те. Энэ үгийг би бас их олон сонссон. Манай нэвтрүүлэгт оролцсон бас олон зочид маань хоёлынгийн хэлсэн. Тэ? А тэгээ би энэ тал дээр тэр хүмүүсийн байр суурь биш. А энэ асуудал бол буруу яриад байна гэдэг байр суурь дээр би байгаа хүний нэг л те. Юу гэхээр зүгээр тайлбарлаад те тэгж ярьдаг хүмүүс тайлбарлаад хэлэхэд галбаалчил гэдэг чинь эхлээд зүв байсан юм байна. Одоо буруу байсан юм байна гэдгийг дэлхийн ертөнц хүлээн зөвшөөрч эхэлж байгаа байхгүй. Ялангуяа жижиг улс цөөн үндэстэнд нөгөө нэг дэлхийн нийтдээ цөөн үндэстэн алхахад асуудалтай юм гэж. Хоёр хуучинсэг гэдэг үгийг нэг үгний таглаал болгож ирж би бол боддог. Юу гэхээр уламжллаа алдчих байгаа хүмүүс тэр үгээр л хүний ам таглах хэлбэр болгоод байгаа юм болоо. Яагаад гэхээр энэ сошиал ертөнц төр энэ тэнд зэрэг ер нь нийгмээрээ ер нь юм хуучинсэг гэдэг имийг тэ олд скул гэдэг баг тэдний стилээр баг ийм нэг үгсэх юм хандлага давмгаалаад байгаа байг имзэлдэг байхгүй. Тэ энийг та хараг хүндэж байгаа гэх би түүлийн байжтай байна. Ялангуяа тань шиг хөдөө орон нутгад ажиллаж хөдөрмлөөд Монгол ахыгаа хөгжүүлээд уламжлал явьж байгаа хүнээс ийм үг тэ ийм яг Монгол ахын талаар үг сонсох би түүлийн байжтай байхгүй. Манай Монгол улсын хувьд бол том гүрэн байхгүй юу? Том улс байхгүй юу? Их юмтай. Их юм цуглуулсан их юмтай том гүрэн байгаа манай улсын хувьд бол. Тэгээ энэ гүрний имийг одоо тэгээ жижиг улс гэж манай Монгол дэч тэгээд байгаа шүү дээ ерөнхийдөө тийм бид нар зөв тийм биш байхгүй юу? Энэ одоо бидний хаана явах юм хэвстэй юм бэ гэвэл бидний зан заншил болно бидний дотоод сэтгхүүд явах хэвстэй. Бидний Монгол орн нутгатаа одоо энэ амьсгалж байгаа агаараа хүртэл бид нар одоо энэ чинь бидний залгасан энэ чинь ерөөсөө л бидний юм гэдэг нь тэгж амьсгаа авч та тэгж өвч яхах хэрэгтэй. Бид нар бол том улс, том гүрэн. Тэгээ бид нар чи одоо тэгэл хүнийг дуурайгаал ингээл уламжлалынхаа чанартай би төрөн дээр ирсэн л та бахархалтай юмнууд их вэ гэд ярьж исэн. Одоо манай Чингис хааны гэлгээл бодох тань зэрэг Чингис хааны асар том их байгаа бия байгуулсан тэм тийм улсууд чинь бас л харгас гэрцгийгээр нь дуудаал янз янз юм хийлээ шүү дээ. Орос зүрсэн кино мөн хийгээл энэ төр тийм ээ. Их муухай болголоо шүү дээ. Тэгээ энэ бүгдээс чинь одоо тэгээд хүн тгээд суулгачих тань зэрэг дараагийн үе залгамжлах хэрэгтэй маань. Дараагийн монголчууд маань энэ чинь уусаад байгаа хөөхгүй юу. Тэгээ энэний талаар юусэн энэ түүхчд болон манай одоо тэр түүх соёлын тийм усад бас муу байна аа. Муу эдгээр ажиллахгүй байна. Эднэр одоо тэр ерөөсөн хүүхдүүдийг сургуулийг бага наснаас нь эхлээл сурах хэрэгтэй байна. Одоо сургуулийн хүүхдүүд Японд ба биемар гадаа дотоод орн нар нэг явж исэн биш. Тэгэл тэр Японд орон гэдэг юм уу бусад орнууд чинь одоо тэр цэех мэх энэ төрчим болох цан тэр хүүхдүүд чинь тэгэл 10 нас хүртэл 12 3 хүртэл нэрээсээ үндснийхээ занжинжил тиймэр суулгаад өв залгамжилсан одоо тэр түүх юм суулгаж өгд юм биш. Манайх чинь бол тийм байхгүй. Эхлээд ерөөсөө 1-р ангид нь орвол айгүй л англи хэл сургаал ингээл зааж байгаа. Ерөөсөө тийм байгаа нэ. Цэцэрлэгийн хүүхдүүд чинь эхлээл англи хэлтэй бол англиар юм заагаал эхэлж байгаа. Тэгэхээр чинь үндсэн зан заншил одоо тэр л бүх түүх нийгмийн хэмэг бүгдийг алтна үздээ. Тэгэхээр манай боловсролын бодлого буруу байгаа байхгүй юу? Энийг зарим хүмүүс ярьдин бэл олон хүн ярьдин бэл одоо тийм байх хэвээр нацийн хүмүүс ярьдг ус өндөөлөө идэм бэл. Тэгэхдээ тэр улсуудыг үгээ авахгүй шүү дээ. Үг нь авахгүй шүү дээ. Манай энэ түүх судлаач нар одоо нийгмийн улсууд энэ хүмүүс л одоо хэлж ярьж бүгдэрэг засмаар байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг боловсруулалтын сайт авч ирэл их л юм сайхал юм хийхэд л юм ярээл байсан. Тэгээ энэ сайтыг би одоо хийх байхлаг нэг хараал байгаа л да байж л байна. Тэгээ энэ сайт өнөө одоо хийх байгаа бол одоо тэр Монгол бичиг гэдэг юм чи одоо бүр байхгүй болсон. Бидний үед намайг чинь театрт нэг ажиллаж байх үед бас нэг Монгол бичигний гарч ирсэн юм аа. Манай хүүхдүүд эхнийх нь сурсан. Одоо тэрнээс хойш нэг 2 3 жил заагаал тэгэл байхгүй болсон. Тэр хүүхдүүд маань тэгтээ ерөнхийдөө бас гадарлалт гэл юм бэлээ одоо. Одоо 30 үрчлээ шүү дээ тэр хүүхдүүд чинь. Тэ? 30 гарцсан байж шүү дээ. 37 8-тэй болцсон байж тэр хүүхдүүд зааж ирсэн хүүхдүүд. Тэгэхээр тэр бүгдийг л алдахгүй байх хэрэгтэй байсан байхгүй юу? Өвөр монголчууд бол бидрээс илүү бай. Тэ. Зан заншил өмсж байгаа хувц сунар тэр Чингис хаанда бурхан гэж юу гэдэг Чингис санаа шүтдэг тийм ээ. Тэдрүүл бидрээс илүү байна өвөр монголчууд. Ярьж байгаа хэллэгний хүртэл тэр галгаараа өөрийнхөө хэллэгээр хэлдэг.
Тэгэхлээр манайхад үсэг сэлэнтэй үсэг мүсэг хасна гэдэг байгаа үү? Тэр байт байгаа. Хасна гэж яаж болох вэ? Ярьдаг. Ойлгодог болсон юм байна нийгмээрээ. Би сэтгүүлч хүн аягүй эмзэгэлдэг. Хинч юу ч ярьж хасаагүй байхад босон болоогүй хүмүүс үгэнд ороо зөөлний тэм биш хадуугийн тэмдэг. Юу яам гинүү ишчээл чир юу ч хасагдсан. Тийм дөрөв үсэг хасна гэдэг ингээ ярьж исэн байхгүй юу? Тэгээд одоохондоо хасагдаагүй л байна. Тэгсэн мөртлөө одоо бичиж байгаа хүүхдүүдийн бичгийг алдаа гэж хэлдэг юм. Замраагүй. Том мөртлөө. Том онц ажилхан одоо манай зургийн доогор гарч байгаа юм их алдаа зөндөө биш тэрээс. Бид нар тэгээд буруу юм сурцсан юм уу? Эсвэл эднэр буруу юм сурцчаад байгаа юм уу? Ерөөсөө сүулт ойлгохгүй шүү дээ, тийм ээ. Баг яг тэгж бодохоор тийм. Уг нь таавал зүү юм яриад байгаа хүн хүн болгол ойлгож байгаа. Тэгтээ буруу болгож ойлгуулах гэдэг нь бас байд юм биш. Одоо энэ тийм болчиход байгаа байхгүй юу? Тэгээ энэ бүгдээс чил ерөөсөө ингээл манай Монгол энэ төв, соёл, ёс, жаншил би бол түрүү хэлсэн шүү дээ. Би нэг 60 хэдэн жилийн түүхэл мэднэ одоо тэр 10 нас хүртлээ абужийнхээ ярьж байсныг бол мэднэ. Тэрнээс хойшхыг бол одоо миний амьдрал юм чинь тэгээ нийгэмтэй ган зөвцөөл ингээл болох талаас нь ингээл явж ил байн л та. Одоо өнөөдрийн энэ цаг өдрүүдэд хамгийн их түгээмэл яригдж байгаа нэг сэдв байна л та. Тэр сэдв юу гэхээр монголчууд цус ойртлоо, цус ойртоо дууслаа гэж ярьж чинь тэ. Тэр бол хотод байгаа хүмүүс ярьж байгаа үг л дээ. А орон нутгад байгаа хүмүүс маань ямар үзэл бодолтой байр суурьтай байгаа юм бол жишээ нь би таныг төлөөлж бас асууя гэж бодлоо. Одоо сүүлийн үед энэ их хурлын чуулган болгон дээр бас ярьж л байна л дээ. Цус ойртлын талаар одоо тэгэл уулын самтын одоо сүүлийн үеийн хүүхдүүд ерөөсөн тийм гажигтай болчлоо гэдэг юм уу? Ян зүрийн ааш харан шинтай болчлоо гэсэн иймэрхүү юм байгаад байгаа. Энэ бол үнэн. Энэ бол яг миний хувийн бодол шүү. Энэ бол үнэн юм шиг байгаа даа. Энийг би яагаад үнэн гэж бодоод байгаа юм бэ гэхдээ би малын ч үнэн л дээ. Тэгээ би малдаар боддог байхгүй юу? Тэр чигт хүн мал ирсэн адилхан амьд амьтэд шүү дээ ялгаа байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгээд ингээд бодож явах тань зэрэг ерөнхийдөө ингээд цус ойрцсан мал нэг хотноос нэг хут сухан тавьдаг ч юм уу, нэг азарга тавьдаг ч юм уу, нэг бух тавьдаг ч юм уу, ингээдтэй зэрэг тэр малын чанар муудддаг, сүүний гарц муудддаг, аа шаран шинтай болдог, урд наслал дудаан болдог. Одоо тэр малын чанар муудж байгаа асуудал аахгүй юу? Ноос ноолуурын гарцны гарц муудддаг. Багасаа л ерөөсөн тэгэл тамир тэнхээ муута ийм болдог. Одоо хүн чсэн бас ялгаа байхгүй. Тэгээ хүний ч одоо хамгийн гол юм нь за яг хуу цус холдууллаа гэд ингээд үзэхтэй зэрэг ухаантай одоо ихэл юм сэтгсэн ийм ундаг байхаасаа гадна байна шүү дээ, тийм ээ. Энэ цус ойртол ерөөсөн насыг богиносгож байгаа байхгүй. Одоо малдаарц яг л тийм юм билий. Тийм үсээс үе оддог байхгүй юу? Ерөөсөн цус ойртолт гэдэг одоо ингээд яриад байгаа юм. Дээр үе социализмын үед би хөөхд байсан л да. Тэр социализмын үед болох тань зэрэг томилолтоор хүнийг тавьдаг байсан. Айлч аймгийн хүн байсан хамаа байхгүй. Чи өөр хангад очиж ажиллана шүү. Чи дорондод дундгавж очиж ажиллана шүү гэж ерөөсөн сургууль төгсөн хүн болгоныг тэгэд тавьдаг байсан. Тэр чинь бас нийгмийн цус хэлбэлт байхгүй гэдэг юм. Ийм хийлийн социализмын үед ийм сайхан бас хийж байсан. Тийм асуудлууд байгаа даа. А хоёрдугаад болох тань зэрэг одоо сүүлийн үеийн малчит маань ерөөсө ховордсон малгоо малчит ховордлоо, хот руу нүүлээ, шилжилт хөдөлгөө хийлгээл ингээд байдаг байсан. Тэр үеийнсэн бас бодлогоор илгээлт хийсэн гэж гаргадаг байсан. Илгээлт гарангуудаа тэр хаа мал олонтай газар байна. Тэр үед нэгдлийн мал байсан, нийгмийн мал байсан. Тэр мал руу илгээлтэр улсууд явуулдаг. Гаргахтаа зэрэг 7 дугаар ангаас гаргана гэхтэй зэрэг дандаа хүүхдүүд явдаг. Одоо бол хэдэн залуучууд л хөдөө гарч шүү дээ. Хүүхнүүд нь гардаггүй, би хөдөөний мал малхгүй гэдэг ингээд. Тэр үед болох та зэрэг ангиар нь гаргадаг. Эрэгтэй эмэгтэй хэдэн хүүхэд байна, ангиар нь гаргадаг. За арайжийн сурлаг таруутай хүүхдүүдээ гаргана гэж тэгдэг байсан. За сурлаг таруутай гаргангуутаа зэрэг ангиар нь бас гаргадаг. Юу гэнэ гаргадаг. Тэр хүүхдүүдийг шилээд эрэгтэй эмэгтэйг нь ингэж гаргаад тэгээд илгээлт хийсэн болгож мал маллуулаад ингэж явж ингэж цусны сэлбэлт хийж исэн учраас бас социализм үеч бас гайгүйсэн шүү. Бас гайгүйсэн. Арай төрүүч хин бол өөдөө сайн мэдэхгүй. Өнөөдөр үл тийм байхгүйсэн. Өнөөдөр цус ойртолт бол арга байхгүй байна. Яагаад гэвэл хүмүүс зэрэг тэгээ зарим нь бас ярьж л байна л дээ. Энийг багаар нь сум орн нутгийг бол ерөөсөө яг одоо хувьд журмаар бол зөксүүлж болно гэж тэгж л байна лээ. Болохгүй үед болно. Энэ үлийг л тэрэл бодлого л доо. Тэмэрхүүл юм л хийх хэл гэж байгаа бах. Тэр бол бодлого гэж би тэгж бодож байгаа. Тэгвэл шилжилт хөдөлгөөн одоо би бол
бодоод байгаач дөрөв хэлсэн те тэр сэлэнг буулган одоо тэр газар руу нэг вах усуд нүүсэн байрсан гэл тэр авих одоо ямар ч усуд болж идэв юм байгаа бас гайгүй болж идэх мэдгэл юм л да тийм ээ тийм тэгээд угийн бичиг хөтлөн гэж байна угийн бичиг одоо ургийн бичиг одоо хөтлөн гэдэг манай аав ээжийн хөтлсөн бичиг байдгийг одоо тэр манай дүүд нар налахад манай хамгийн баг дүүд юм тен дээр бий л дээ аав ээж мөн өөрийнхөө аав ээжийг тангаддаг гэдэг хүн байсан тангадын тухай үчээ тангадын сумья гэдэг хүн байсан сумьягийн тухай үчээ өөрийнхөө сумьягийн дэмд гэдэг хүн байсан дэмдийнхэн тухай үчсэн би дэмдийн төмөр тогтох байхгүй юу би төмөр тогтох өөрийнхөө юмыг бол одоо гэртээ ингээд бичээд ингээд байж байгаа тэг ерөнхий манай тэр юм болох цаад манай хамгийн баг дүүд нь бурхан дараа явна гэхчээр тэн дээр байдгийг тэгээ бидний юмнууд бол байдаг л да Тэгээ би чинь бас сүүлийн үед бас нэг өмнө гоос нэг хэдэн ах дүүнд олж авсан. Угийн бичиг хөдөлсөний бүгэнд олж авсан байхгүй юу. Тийм бол байхгүй бол бид нар мэдхээргүй юм блээ. Одоо нэг л алдагдсан тийм байд юм л. Тэгээ тэр угийн бичиг тэр хөдөлдөг нь хэд вэ? Хөдөлгөхгүй нь хэд? Хүн хөдөлгөхгүй хөдөлгөхгүй юу? Энийг яаж хөдлүүлэх вэ гэдэг юмыг бас төрөөс бас зохицуулт хийх хэрэгтэй юм блээ. Зохицуулах хэрэгтэй юм блээ. Тэххүүгээр одоо хэдхэн хүн хөдлөөл ингээд яваад байдаг. Зарим нь мэддэггүй, залхуурдаг, бичдэггүй тийм байга. Өдрийн тэмдэглэлсийг тийм бас байгаа шүү. Тиймэрхүү хүмүүс гэж юм бий. Нэр төдий болохоор. Тийм, нэр төдий болохоор. Аагүй үед хэр болохгүй. Тийм. Таны тэр хэлдэг те цус ойролт бол байгаа гэдэг дээр би яг байрсан нэг байгаа. Энэ чинь баг 10 хэдэн жилийн өмнө цус ойролт эхэлсэн гэж яригдсэн үе байхгүй ба 20 жилийн өмнө. Бид нэг баг байхад би хүртэл ойлгоцсон байсан байгаа байхгүй. Тэгэхэд одоо 20 жилийн дараа зарим хүмүүс нь сурт ой цус ойрч эхэллээ гэсэн юм яриад байгаа. Энэ чинь бүр ойртоод эхлээд үргэлжилсэн үе байгаа байхгүй. Бүгд нэг үе баг өссөн шахуу. Одоо манай сумаас өөр сум руу ингээд шилжиж тэрх гэж байгаа байхгүй юу? Олон малтай усөр явж байгаа байхгүй юу? Явуулахгүй байгаа байхгүй юу? Хоригдсон шүү. Тэр чинь үг л тийм. Явуулахгүй. Тэр чинь л одоо явуулж л одоо наашин цайсан сэлбэл бас л сэлбэл болох л байх л да тийм ээ. Тэр одоо аль нөөцтэй ногоотой газар очих гэсэн малчид байна. Тэний чинь шилжүүлэхгүй бас л малын тоо алдагдана гэдээ. Ерөөсөө л хэдэн малын тоо хаарцгаагаад ингээд бас орон нутгийн алдчихгүй юмс гэсэн дээл одоо ингээд байгаа байхгүй юу? Хүнийхээ тог цөөрүүлчихгүй юмсан сонгуулаар энэ улсуудыг ингэж ашиглах юм гисэн гэсэн тиймэрхүү бодлого л явдсан шиг байгаа. Тэнийс цаатах юм бас бодоогүй юм шиг байгаа маа. Та тэр бас гоё юу хэллээ шүү дээ. Социализм үедээ илгээлтийн эддийг явуулж иж малчтай болсон бохоггүй. Малчит гэдэг ажиллах хүчнтэй болсон. А хоёрт та тэр хэлсэн. Нөгөө нэг сэлгэлтийг томилж аваач тэнд зориудаар суулшуулж иж цус сэлбэлтийг явуулсан. Төрийн хоёр том хар арсхны хэмүү алтан аргамжааны бодлого байжээ. Социализмын сайн юм байсан уу? Байсан байсан. Тэгвэл одоо энийг ийм хүм ярихаар хуучинс гэж яригдана. Тэгнь ан тэгж хэлнэ. Гэтэл эн чинь юу хуучинс? Эн чинь харин хизээч үеийн үед харин тэ хоцрогдохгүй харин бүр хэдэн зуун жилээрэ барьж явах том бодлого байх хэрэгтэй. Барьж явах манай Монголын үндэсний юм байгаа байхгүй юу? Тэгэхээр их гоё юм яа л би бас юм нэг социализм үеийг шүтдэг хүний нэг нь би биш л те а зүгээр хүнд үлдсэн хүнд үлдээсэн наалтсан зүйлийг би одоо юм би тий үлдэх юм би тий энэ тухай ярих дуртай та харин бидний тий аав ээжийн таны үед явж ирсэн гоё гоё түүхүүдийг сайн хэлж үлээ шүү харин тийм байгаа юм та ч одоо илгээлтийн эзрээ эзтийн бас нэг биз дээ би чи илгээлтийн эзэн байлээ шүү би чи 7-р ангиасаа сургуулиас илгээлтийн эзэн гарч ирсэн Манай аав төгөрг усманд сайн төгөргийн баригадын дараа хийдэг байсан юм. Тэгээд аав маань хоёулахна байсан л да. Тэгээд нэг нь аваар дород өнгөрчихгүй юу. Тэгээ ганцаар даа. Тэгээд би ерөнхийдөө бас нэг хүүхдийн хувьд нэг сурлага сайнтайж байгаа. Тэгтээ нэг дунд нэг хөрний алтан гур хүүхдээ алтан гур хүүхдэл байсан шиг байгаа юм. Тэгэж явсан. Тэгээд бид нэ илгээлтээр гарах тань зэрэг би илгээлтээр гараад тэгээд аав маань намайг хойд очсон гоо зан зэрэг нэ баригадын дараа байсан учраас надад нэг 90 хонь авч өгдөө. Нэгдлийн маш шүү дээ. Тэгээд би тэнийг ижтэйг хоёул малж байгаа. Тэгээд тэнийг ижтэйг хоёул ингээ маллаад явж исэн. Тэгээд явж яхад би бас бодож исэн. Би сургуулаад яах гэж гаравдаа гэдэг ингээ бод. Тэгтээ би бол малыг бол сайн малсан. Ягаад гэвэл би ямар ч нэг 5-600 мал болгосон л доо. Ижтэйг хоёул маллаад аа баригаад энэ дараа хийгээд ингээд би цэрэгт ухаасаа өмнө малж исэн байхгүй юу. Тэгээд гараан гоо цан зэрэг арай хадварыг сайхан юм зураг тех ховрхон байлаа шүү дээ. Тэгэл ингээл бодож исэн чил ер нь л оюутан хүн их сайхан санагдаа. Тэгээ тэрүү чинь хүүхэд байсныг хэлгүү сайхан сайхан оюутан бүсгүүчөө таргадаа л ингээл хөө гараад ирэн штт. Тэгэнгүүт энэ зэрэг хүний сэтгэлч өөр бол дэмлээ штт. Би төв юм байхгүй хөдөө байвал нэг хөдөө нэг хүнтэй суун. Төв зүрийн газар би бараадаг өстэй байсан юм биш үү гэл ингээл бодож исэн үе надад би. Тэгэн тэгтээ тэр уламжлал талын хамыг бол би л бол аяхгүй штт. Авуучин зааж өгсөн мал малгаанаас эхлээд бүхэл юмыг сурсан юм чи нэрөөсөө
хонион би саадаг байлаа, гүүгэн би саадаг байлаа, хүрээн би өөрөө саадаг байлаа, хүүхдөө саадаг байсан. Аав чир сум борчод эргэлгэн бүгдийг би саадаг. Манай нэг хөгшөө гэж гэдэг бид нар мууж гэдэг нэрэлдэг байсан юм л да. Одоо нэр нь муухай юм л да, мууж гэдэг. Ерөөсө тэр үеийн хүмүүсийг настай хүмүүсийг ээж ээж гэсэн. Тэр хөгшин над бүгдийг зааж өгнө. Тэрнтэйгээ хоёулагнаа бүх юм ихэд настай хүн дээр чинь 70 гарсан, 80 шахсан. Тэгээ 80 гаргаж 87 наймтай өнгөрсөн л дээ өөр юм. Тэр өгснөхөө үгээр би их явна. Тэгээд их зөөлөн аран чинтэй ер нь ахмад түнтэй байсан юм бол их зөөлөн байдаг ч их зөөлөн юм гисэрсэн. Шүн хоёулах наунт нь хөөхд байсныг гэлгөө эмээтэйгээ хоёулаа толгоогоо нийлүүлээл унтдаг тийм. За хонь хоргологч шүү тийм шүү. Дав ичэн нэрэг бол миний хувь гараа шүү. Гараагүй гээл гардаг. Сарын сар бол сайхан байдаг. Харанхууд бол хэцүү. Дэм бэрцэн нэг ламп чи гэдэг юм байлаа шүү. Тийм бэрчээр ингээл хот руу гараад тэгэл явж илээ шүү. Тэгжил мал маллаа. Хүйтэнд нь хөрөөл, халуунд нь халаал тэгэл явж исэн үе шүү дээ. Амжиг хэлэл үйлчилж байсан. Та чи айлын хэд хөх? Би чинь юу шүү дээ. Манай хамгийн том эгч байдیں۔ Одоо настай одоо 80 хүрж байгаа хөгшин байна одоо тэр өөрөнгөө аймагт байна. Дараагийнх нь манай ах байдیں۔ Одоо 30 сүмд даал гарцсан багш олон жил багш хийсэн тийм хүн байна. Тэгээд би угаан. Тэгээ миний доот нэг эрэгтэй дүү байсан тэр бас өнгөрцөө. А тэрний дараа нэмэгтэй дүү тэр налайхад байдаг тэр бурхан байдаг гэдэг. Тэр байдаг нэг ингээл тавуулах нь. Би ягаад энийг бас асуу гэхээр нөгөө нэг би ч өөрөө айлын баг тий хинц хөөхтэн. Яг яг уу юм дээр л өссөн байхгүй. Аав ээж маань тий тэтгэрд гарцсан насны хүмүүс болж шít намайг ухаан орох үед. Тэгээ яг таны тэр мэдрэмж над байгаа байхгүй. Яг тэр мэдрэмжийг би ясаа авлаа л да тий. Тэгээ яг наана хатуу ээж болно. Чаддаг эртэн эрэгтэй хүн. Цаанаа нэг юм өрөвч зөөлөн болж өсдөг тий. Яг нэг тийм юм өгийн цан характер. Тэгээ юмыг илүү өөрөөр хараад байдаг юм шиг. Тэр өмийн өвгөөс уламжилж авсан мэдрэмж чинь болов. Би ерөөсөө хараал хэлдэггүй хөөхдөөсөн шүү дээ. Хараал хэлж мэдэхгүй. Юм хэлдэггүй л оо нөг гээл тэгээж ингээд муухаардаг. Айгуул нөөж гэж хэлчих чинь яах гэж нэг жүд ингээл ясаа. Дивизийн нөг нөг нэртэй байсан шүү дээ. Хочо. Тэг хочд бацаа яа. Нөгөө тэгээд ээж яа даашлаад ингээд юм хийгээл яа шүү дээ. Хүн чинь мал уугаа хийж байгаа тэгээ болохгүй юм байна шүү дээ. Тэнгүү тэг нөгөө тэгж хэлчих дээ. Нөг гээл тэгдэг. Тим хөөхд байсан. Тэгээд ерөөсөө би чинь багасаан тэгдэг хараал мараал хэлж үзээчгүй өөр ерөөс. Тэгж ил өссөн шүү дээ. Юу юм дээр өссөн хүүхдийн одоо хүн танигдаг онцлог байна уу? Хүн болгоны анзаардаггүй бас юм байдаг юм шиг над мэдрэгддэг. Өвөө эмэг дээр өсөөдөө. Өссөн хүүхдийн нэг бас нэг өөр нэг онцлог байна л да. Би яг хаахан дураараа дуу тал бий л дээ. Дураар. Яг хаахан дураараа дуу өөрөөхөр гисэн зам зам бий л дээ. Энэ өөрөөхөр гисэн зангийн чинь ер нь хүний энэ эвгүй зан хүүхэд насны одоо тэр арай болохгүй бүх зан гэж хүний ханил засч явд юм билээ шүү дээ. Яг тий. Тий. Тэгээ би тэр чинь өвөөмэй дээр байсан юм чинь өвөөмэй засахгүй шүү дээ. Миний ээж өв засахгүй шүү дээ. Энийг өвийн дураараа тиймэл гэж хэлсэн шүү дээ. Тэгээ үнтэй ханилаа сунгаа тазар хүний ханил засдаг байхгүй тэр болохгүй юм хүний ханил засч явдаг. Тэгтээ нэг их болохоорчгүй байсан хөөхдөл би биш л дээ. Тэгээд амархан засагдсан баах. Тэгээд сайхан хантай байна гэж гоё шүү дээ. Тэгээ ханийхаа үг эрэхээр ингэж явдаг. Хэ нэг юм болохгүй юм ингээд хэлэхтэн дэрэг засагдаад явдаг. Бид нар ч үгүй тиймэл байлээ шүү дээ. Эрэгтэй хүн чинь бас нэг зүйлийг бас ухаж боддгоо юм шиг санагддаг. А яагаад санагдсагэр би ухаантай даа биш л те. Нэг ахмад хүн надад ийм шүү гэдэг учраас янз гэнэ над хэлэнгүүд нээр тийм гэдэг над бодол төрсөн баг. Юу гэхээр ээжийнхаа мөмнөөс гараад эхнэрийнхээ үрлэл орж байгаа хүмүүс аахгүй бид нар. Нялхаасаа нялх руу шилжиж байгаа. Тэгэхээр эрэг хүн тэгш явах чинь эхнэр хүн ямар байгаас бас шалтгаалдаг үнэн. А хоёрт эхнэр үний хатан ухаан гэж тэнд их гардаг юм шиг илэрдэг юм шиг тэр ойлголт тэндээс төрсэн юм шиг над санагдаад байна. Тийм шүү дээ. Ерөнхийдөө одоо би ихэд одоо ээжтэйг 18 жил амьдэрсэн байна шүү дээ. Тэгээд зэрэгт өвсөн. Тэгээд зэрэгт явж ирээл тэгээд тэр үедээ тэгээд би чи 20 настай эхнэртэйгээ танилцаад одоо өнөөдрийг хүртэл 43 жил хамт амьдэрсэн байна. Тэр үед миний эхнэр ямар сайхан бүсгүй байсан гэж бодно. За тэр нүү төмсөг өнгө зүс гар хуруу гэдэг ингээ хүн чинь одоо тэгэл хамаг л юм зэ харж ижил хүн чинь хайрлан дурлаа шүү дээ тийм ээ. Тим сайхан бүсгүйтэй би чинь 43 жил болсны дараа би чинь 60 хүрээд л бодож ирсэн. Одоо миний эхнэр чинь өтлөштэй хөрх юм байна. Нүрэнд нь натриасуу нүдэнд нь натриасуун тэр сайхан нүд байхгүй болж байна. Гар хуруун ингээл латраа нэгэл эхэлж байгаа байхгүй.
байхгүй. Тэгтэн дэрэл хүмүүс нь бөөр өрөвдөж эхэлдэг байхгүй. Тэг өрөвддөг хайр гэдэг юм бэ. Анхгүй сайхан бүсгүй дуруулсан сайхан хараа дуруулжсэн гоё юм байна л да, тийм ээ. Одоо сүйд нь болох тандэр нэг шиг өрөвдөөд хайрлаад бөөр хайр ингээд хүрээд байдаг. Одоо үр хүүхдээсээ хүртэл харамлна. Хүүхдүүд өмнө ижийнхээ үнээс хаяаны ганц хоёр үг зөрөхтэн дэр дандаа хамгаалж хайрлж өгнө. Ижийнхэн төлө та нар юу яа? Ижийг нь хамгаалж хайрлж өгнө. Тэгээ оюулах нь одоо тэгэл хүн таашлуулаад хүүхдээ заримдаа таашлуулаад тэгэл явна шүү дээ бид. Тийм учраас хүний хань гэдэг бол гайхамшигтай л дээ. Олон жил ханилсан хань гэдэг бол гайхамшигтай. Сүүлийн үед одоо тэгэл залуу ихнэр явлаа тийм юм л гээд юуг нь хараа тэгдэм байгаа юм. Залуу сайхан байсан үеийг хараад ингээд аваад ханилаа суудсан мөртлөө сүүл юуг нь голоод байдгийг. За хүн ерөөсөө ингээд олон жил амьдраад ирэхтэй зэрэг биевнийхээ үг амыг л даагаад эхэлнэ гэдэг чтэй тийм үг хэлийг үл ингээд даагаад эхэлждэг үед тэрэн дүүл хизээч хүн гомддггүй хизээч хүн муу санддаг үг хэлэн дүүл яагаад хэний төлөө хэлдэг биевнийхээ төлөө л хэлдэг эхлээд миний төлөө л хэлж байгаа миний болохгүй юм л хэлж байгаа а би эхнэргийн болохгүй юм л хэлнэ тийм үсээс үгний алдаа тийм юмас болно гэдэг үл бид нар бол байхгүй тэг юунаас удаа салдь одоо тэр л нэг өнгө зүс нь өөрчлөгдөөд яхан өдлөөд нас нууцны яваад ирэхтэй зэрэгэл тэгэл голтгэл юм шиг гоо сүүлийн үеүүдийг би тэгж боддتي. А бид миний хувьд л тийм байхгүй. Бид нар бол сайхан залуу насндаа ямар гоё байсан хэний жийдлэг юм штий. Бидсэнд өтөлдсөн, атэрсэн, ижилхэн л өгөн. Тэгээд энэ бүгдийг би өтерсөн бивнийг ингээд хайраад, хайраараа хүндлээд, хараад тэр маань энэ натэрсэн энэ одоо ингээд ядарсан байх шүү гэдгийг мэдэрдэг байхгүй мэдрээд одоо бив нэг өрөвдөж хайрлж эхэлж штт ингээд ээжл хүн амьдрна ингээд ээжл урт наслна ингээд ээжл жаргалтай амьдрна ингээд ээж бидний үр хүүхдүүд удам маань сайхан явна штт бослохгүй хөвлөлөө штт бис ингээд бодсон чинь яг ингээд таны хариултыг бод сонсонгоор нэг бодол төрлөө л дөө та чин мантуугацсан адны үед мандлаа нэг өдөр л одволсон. Сэрхтээ одоо орсуудаар ярьдаг шиг сэрхт нэг өдөр сэрсэн ч одволсон. Тэнгүүд Монгол даяараа таныг харж байгаа, хүндэлж байгаа. Охид бүсгүүчүүд бас тий улгаануудаар харчж байгаа шүү дээ. Энэ үед энэ чинь олон хүмүүс энэ нэр алдартгүй л алдсан баахгүй юу? Монголын дүүгийг хараад үсгэд. Тэгэхэд та энэ хүл алдах биш. Харин өөрийнхөө амьдралыг улам баяжуулаад өшөө яавал тий төгс рүү явуулах тал дээр их бодож бясалгасан байна л. Тэгээ энэ арга ухаанд яавал бид нар ингэж цаашгаа ингэж төгсрүүлж чадах юм бэ? За төгсрүүлдэг махад нөгөө нэмэх сэнийг рүү бид нар баяжуулж чадах юм бэ? Та нэг бас нэг зөвлөгөө өгөөч. Гэгэ мантаа гадна хөддө хүмүүс тэгж асуудыг одоо чийцээ асууж илэг нь бас. Залуу байсан, олон сайхан бүсгүүчүүд уралж байсан байх, олон сайхан харчууд харж байсан байх, хат аргаж байсан байх ярьдаг байхгүй юу? Би үл тэр бүгд үгээрээс мэддэг юм. Юусын мэдэр санаанд ч буусан юм ерөөсөө нэгч байх. А мэдрээгүй тэр үү. Ерөөсөө мэдрээгүй санаанд ч орсон юм байхгүй. Би хийх ёстой юм хийжээ л гэж боддог гэсэн. Би энэ ажлыг би хийвэл дуустал хийх ёстой ингэж хийсэн. За миний хийсэн ажил ямар ч хэсэн хүнд хүрсэн л юм бэ гэж бодно болохоос тэр бидний үүсч гэсэн тэр үед тэр авгаа хөөхнөд бодох тийм байхгүй лээ шүү дээ. Гэрүүлэл бодоод амьдрал бодоод ажиллал бодоод яваад байсан болохоос тийм ерөөсөө бодож байгаагүй юм байна. Тэгээ хүмүүс тийж асууд юм. Над бол толгойд ерөөсөн буудагч би энэ сайхан амттай үр хүүхдтэй хүн ч одоо тэгээд яах вэ тэгээд миний ханд надад бахархчлаа гэвэл болоо шүү дээ яг тийм миний ханд надад бахархаа чи аа манай ханд чадсан байх шүү хийцсэн байх шүү тэний болж юм шүү гэж бахархах тань зэрэг над хэлэхтэн зэрэг л би л тэр хандтай баярлж байгаа болохоос шүү олон сэтгүүлж олон уусууд надаас оцоож ирсэн л дээ би тэгэж одоо тэгээд айл хөөрөө ол би тийм мэдхгүй би одоо тийм зам ч надад байдгүй юм блээ гэсэн юм та яг тэр олон сонирхож байгаа хүмүүсийн чи одоо сая би миний те тавьсан асуулт давхар ингээд юм товч өгөө тодорхой хариулт өгчлөө шүү дээ. Миний ханил надаар барахчихвэл тэр л болоо гэж байгаа юм уу? Энэ юу вэ? Та тэр хүнийг жаргуулж байгаа учраас тэр хүн бархаал байгаа байхгүй юу? Юусе бүх юм лог холбоотой гэдэг чинь тайлбар нийл бэлгүүд ээ тийм ээ. Үнэхээр 43 жил жаргаж амьдарч байгаа учраас замын турш бид гуру үнэхээр таны төлөө жаргаж ярьлаа. Тэ тайныг мэддэг бах тий эхнэрээсээ ханаасаа танаар яаж ингэж бахархаж амьдарч байгааг нь мэднэ л дээ. Гэхдээ манай хайчин зү бас их даруухан шүү дээ. Даруухан шүү дээ. Тийм байлаа. Аа тэгхтээ энэ төмөр дотхыг
хөөрөхгүй гэдэг өөрөө мэдсэн шүү дээ. Энийг хөөрөх гэж өгдөггүй гэдэг өөрөө мэдсэн. Хатан уу. Өөрөө мэдсэн шүү дээ тэрнийг тий. Тийм л бүсгүй байхгүй юу. Тэгээд тэрний уяанд тэрний аргамжаанд явсаар бол одоо ингээл амьдрал байна да. Тантаа уулзсных тий яг ийм хүн байгаа болов уу гэж би бол төсөөлттэй байсан. Яг тэгээд тэр төсөөлөл маань яг ингээд яг бүрэн 100 биелчихэд би ч гэсэн ингээд ярьслах ингээд бүр өшөө гоё болоод байгаа юм шиг надад бүр мэдрэмж төрөөд байна л да. Тэгээд би нэг жоохон танд таарууд дарухан уучраас жоохон агцсан асуулт тавьчлаа гэж бас бодож магадгүй. Гэхдээ би танаас асуух ёстой гэдэг үгнээс би асууж байгаа. Ягаад тэгэхээр та энд бол хариулт чадна. Эр хүний ноён нуруу гэж юу хэлээд байгаа юм бэ? Ер нь нөхөр хүний мөн чанар яг юу юм бэ? Ягаад энийг асуухээр сүлийн үйд тийм үү? Ямар ямар асуудал үүсэж байгааг үлээ. Нийгмийн л асуудал болоод хуурээд шүү дээ. Эр хүнээс хамааралтайгаар. Эр хүний ноён нуруу гэж үгүй яг одоо хэн ана тангадын гасангуу хэлж ирсэн шүү дээ, тийм ээ. Эрэгтэй хүн бол батлан хамгаалах юмны сайд. Ямар юм блэ? За эмэгтэй хүн нь болох зэрэг эрүүл мэндийн сайд. Одоо тэр хөдөлмөр нэг хамгаалалын сайт гэдэг юм уу, тийм ээ. Ингээд өрөөсөө нэг тангадын гасангууны ярьж ирсэн байхгүй юу? Эр хүн бол одоо батлан хамгаалах юмд бүхэл гадаа дотоодох бүхэл юм ингээ хари үздэг хийдэг юм байх хэрэгтэй гэдэг ингэж байгаа юм. Миний хувьд л өрөөсөө ноён нуруу гэж юу хөвдөө тэгтэл бодохтон зэрэг ер нь үр хөвгтөө үлгэрэл нь дуурайлгаа гэж бодвол өөрөө л ажилсгал байх хэрэгтэй. Өөрөө л хөдөлмөрлөхөл хэрэгтэй. Одоо миний хийж байгаа юм болгоныг миний хүүхдүүд бүгдээр хийнэ. Би ерөөсөө одоо би ингээл малтай нуцалтаад ингээл яваад байна. Манай хүүхдүүд бүгд малын ажлыг бүгдээрээ хийнэ. А гадаа хатаа аргал түлэнээс эхлээл одоо тэгэл хатуу хөтүү ямар ажил вэ тэр бүгд чинь биел хийж байгаа. Би ерөөсөө Дэнсма миний ханыг харал да тана гарын хаалт ямар ч гаднах ажил хийгээгүй байгаа үстэй тийм. Би тэр бүгдийг нь хийж бүгдийг нь гүйцэлдэж. Ер нь эр хүн өөрөө л ажилсаг байвал эрэгтэй хүүхд дуурайна. Эрэгтэй хүүхдийг хизүүл гэдэг эрэгтэй хүүхд бүгдийг нь өөрөө эцэг хүн л ажилсаг байвал эцгийг нь бүгдээрээ дуурайна. А өвлөн ажил нь хөөгдүүдийг чи тэгж хийлээ гэж л гол нь шилнэ. Голготон зэрэг нөгөөх ажлын. Гэхдээ чи ингэ дутуул би ямар хийсэн бэ? Чи та харьцуулаад үзтэй гэнэ. Өөрөө тэр хөөгд бодно. Аа шилмэл юм байна. Чи энийг яваасан чи давуулаад хийсэн биз дээ. Би одоо чамаа сурж дэн штэ өвмдөд хүн чинь тэгээ өдөлтлөө л үр хөөгдөөс юм сурах юм да одоо. Би энэ ч одоо чамаа сурлаа штэ гэхдээ зэрэг хөөгд чи урам авч байгаа баг. Тэгжил явж ажил эр хүний ноён нуруу бол одоо ерөнхийдөө тэр байх л гэж боддоо шүү дээ. Тэрнээс нэг баатарлаг царайлаад л хэвээр нэг зоригтой хүн аргадаал ингээд өвл онцгүй шүү дээ бас тийм ээ. Гэр оронд ороод ирнэ аав хүн ямар байна? Аав хүн эр хүн гэдэг шил аав хүн шүү дээ. Аав гэж ерөөсөө хүм болгоно. Эхтэй хүм болон аав, эмэгтэй хүм болон ээж гэд нэрлэгдэнэ. Тийм учраас аав гэдэг хүн зөөлөн байгаа үү? Аа эцэг гэдэг хүн болох тань зэрэг арай өөр шүүд эцэг гэдэг бол бас арай надад арай тусаа санагдаад байдаг шүү. Яагаад өгтөн зэрэг аав гэдэг хүн бол зөөлнө, дуудлага нь хүртэл зөөлнө. Эцэг гэдэг бол тийм бай. Гадналынхын захиргаалтын бүх юм хэлдэг хүн ээ. Аа бол сэтгэлийн бүх одоо тэр зөөлөн бүх юм нь хийдэг. Одоо би тэгжил боддоо шүү. Энд чинь зарим нь эцэг гэдэг, зарим нь аав гэдэг, эх гэдэг, ээж гэдэг тийм ээ. Тэр чинь арай тустай юм шиг надад бодогдоод байдаг шүү. За ингээд манай ТВ зургийн визийн те энд зорж ирсэн багийн маань зорсон ажил маань сайхан бүтлээ. Тэ тантайгаа уулзаж сайхан яриа өрнөлхийг зорж ирсэн. Та сайхан ярьслахыг өглөө. Яг ингэж хүн сэтгэлийг дүүргэнэ гэдэг шиг миний сэтгэл өнөхөр дүүрлээ. Тэгээд өнөхөр сайхан урам зоригийг авлаа. Таныхаа байр суурийг сонслоо. Аа тэгээд мянха баатар гэж амьдрал дээр ямар баатар байдгийг бас ойлголоо. Тэгээд энэ сар шиндээ сайхан баярлж байгаа үзэгчд маань яг энэ өдрүүдэд таны энэ ярьслахыг үзээ сууж байна. Тэгээд ямар хүн байдаг юм бэ амьдрал дээр? Нутаг орондоо яаж чухам амьдрдэг юм бэ гэдгийг олж мэдсэн баг. Тэгээд
цаахан ярилцсан гэсэн танд баярлалаа. Тэгээ сар шиндээ сайхан шинэлэрээ. А би тэгээд бид бүхэн та энэ хавьар явуул танахаар заавал зочлоо. Наа тэгэл үү яах вэ? За та бүхэндээ бас баярлалаа. Тэр хол газраас зорж ирээд надаас ингээд ярилцлага аваад ард түмэнд бас миний нүүрсэрийг харуулад миний хэлсэн үг болгоныг бас дамжуулаад өгнө гэдэг чинь бас их том амжилт. Та бүхний богцыг би бас дүүрэн явуул чадсноугүй юу. За тэнийг ард түм манд өгнөх байх. Дүүрэн байна уу, дундуур байна уу гэдгийг. Тэгээ та бүхэндээ бас баярлалаа. Сар шиндээ сайхан шинлээрээ. Ард түмэндээ ч ялгаа байхгүй. Та бүхэн маань нөгөө нэг барьдаг дэг журм гэдгээ сайхан бариад тэгээд эрүүлэн хад зэрэгтэй гэр бүлээрээ сар шиндээ сайхан шинэлцгээгээрээ гэж ирэвдээ. За тэр ерөөл батаршгүй. За. Монгол хэмээх тусгаар тогтносон улсын судс нь бид мөн. Мөн нь үнийн бол Монголоо гэх үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах газар нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орноо боосоо шатахгүй байна гэж тий. Эх орноосоо бид нэр хизээч явахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай цог амьдарч байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байгаль амьдас сэтгэл хангалууны баян хүн гэж байна. Эх оромж үзэл өнөө цагт хөндлөн утга. Тэгвэл үүнийг ирээдүйн цагт тэгш утга болгох нь нэвтрүүлгийн туйлын зорилго.